За хэдүүлээ хичээл эхлэе. Өнөөдрийн хичээл маань болохоор энэ олон өвсгчтэй регрессийн загвар байгаа. Тэр өмнөх хичээл дээр бид нэр энгийн регрессийн тухай үзсэн. Энгийн регресс гэдэг нь болохоор хоёр өвсгчтэй. Тэр Y болон X өвсгчтэй. За хэдийгээр бид нэр алдааны хэсэг гэдэг урд өвсгч байгаа боловч тухайн өвсгчийн мэдээлэл цуглуулах боломж байхгүй учраас бид нар үндсэндээ YX гэдэг хоёр өвсгч хоёр өвсгчтэй болж байгаа. За өнөөдрийн хичээл дээр бид нэр арай өөргөн олон өвсгчтэй загварыг хөвчдөг юм байна. За энэ маань болохоор бидний 3 дугаар бүлэг. За 3 дугаар бүлэг дээр бид нэр хоёр лекц зарцуулна. Тэр өнөөдөр бол нийс 3 дугаар бүлгийн агуулгатай гэх та нар энэ бүлгүүдийг нь ашиглаад лекцийн дараа заавал унших хэрэгтэй. За би энэ дээр OKRS гэдэг юм бид нэр олон хэмжээс регрессийн шинжилгээ гэдэг чинь. За яагаад бид нар ийм регресс хийх шаардлагатай юм? За энэ регрессийн загварт бид нэр хамгийн бага квадратын аргыг яаж хэрэглэх вэ? Бидний 3-2. За дараа нь болохоор бид нэр энэ хамгийн бага квадратын аргыг ажилт гэсэн зүйл юм байна. Хүлээгдэж байгаа утга нь үнэлэгчийн маань хүлээгдэж байгаа утга нь их олонлогынхаа параметртай тэнцэж ийн үгүй. За энэ болохоор бидний хүлээгдэж байгаа утга. За энэ гурав нь болохоор ингээд тодор тавьсан байна. Тэгэхээр энэ лекцийн хүрээнд яригдана. 3-4, 3-5 хоёрыг бид нэр болохоор дараагийн лекцэнд ярих. 3-5 дээр болохоор энэ бидний эконометрик гэдэг хичээлийн хамгийн үндсэн теоремуудын нэг Gauss-Markovын теорем. За бид нэр өмнөх хичээл дээр ийм энгийн регресс үзсэн. За энгийн регресс ийм хэрэг болох тохиолдол маш их байдаг. Энгийн регрессийг бид нэр хүчинтэйгээр хэрэгжилж болох нөхцөл зүйндээ байдаг. Гэхдээ бол энэ регрессийн загвар маань болохоор өөрийн гэсэн сул тал багтай. Яг хамгийн том сул тал нь болохоор бидний энэ simple linear regression 4 гэсэн нөхцөл байна. За энэ нөхцөл дээр болохоор Y гэдэг манай хамаарах өвсгчд нөлөөлж болох тэр одоо X гэдэг ганц өвсгчээс бусад бүх зүйлсүүдийг тэр X-тэйгээр корреляцгүй гэсэн тийм байна. Алдааны хэсэг U гэдэг хэсэг маань X-тэй ямар ч корреляцгүй гэсэн тийм нөхцөл байна. Тэгэхээр бид нар бол өмнөх лекцэн дээр тэр маань алдаг тохиолдлын тухай зөндөө ярьсан шүү дээ. Y маань цалин байлаа гэж бодоход X боловсруулна гэж бодъё тийм. Тэгэхээр бид нар болохоор хэрвээ алдааны хэсэг ур чадвар гэдэг хэсэг байж байгаа юм бол тэр ур чадвар маань болохоор боловсролтой корреляцтай байх магадлалтай гэсэн шүү дээ тийм. Хэрвээ хүүхэд бол өөрийн гэсэн чадвартай бол шалгалтуудаа сайн даваад яваад байгаа гэсэн. За тэгэхээр энэ маань болохоор боловсролчин болох олон жил байна гэсэн үг байна тийм. За тэгэхээр энэ нөхцөл алдагдаж байна гэсэн. За харин энэ олон хүчин зүйлийн регресс нь болохоор регрессийн шинжилгээ тэр юуд байгаа хүчин зүйлсүүдийг бид нэр ил болгож гарч идэг дэвшлэгтээ оруулж ирнэ гэсэн. Шууд загварчлна гэсэн. Тэгэхээр тэдгээрийн нөлөөг болоод бид нэр хянжийн гэсэн. За тэгэхээр бид нэг хүчин зүйлийн нөлөөг тогтмол байлгаж байгаа нэг X-ийн X1 гэд нэрлэлчих. X2-ын Y-тэй нөлөөлөх нөлөөг одоо гаргаж авч. Тэгэхээр бидний түрүүний яриад байдаг ceteris paribus энэ нөлөөг шалтгаан гэж яаж байна. Тэрийг энэ дээр латин юугаар нэрч ш. Тэгэхээр энийг та нар зөвхөн латинаар нь хэрэглээд явж исэн ч гэсэн нэх буруудахгүй тийм. За тэгэхээр хоёр өвсгчийн регрессээс илүүтэйгээр илүү чанартайгаар ийм шалтгаан үр дагаврын тухай дүгнэлт хийх боломжтой болдог. Олон өвсгч регрессийн шинжилгээ. За хоёр одоо жишээлбэл давуу талыг энэ дээр дахиад ачаалбагдлыг багтсан байна. За тэгэхээр бид нэр Y гэдэг хувьсгчийн хэлбэлцлийг тайлбарлах гэж байгаа цалингийн хэлбэлц. Хүмүүсийн цалин яагаад ийм ялгаатай байд юм бэ? Зарим нь одоо юу гэдгийг сарын 300 400 мянган төгрөг авч яхад зарим хүмүүсүүд нь одоо юу гэдгийг сарын 20 сая төгрөг авч байгаа юм. 20 мянган доллар авч байгаа юм. Яа тийм төлөвлөлт өдөртсөн байх юм бол сарын 20 мянган доллар гэж сонслоо. Тэгэхээр яагаад энийг одоо яг юу тайлбарлаж байна гэдэг асуудал ба шүү дээ. 300 мянгаас
$20,000 гэж юу гэсэн үг. Сарын 40 хэдэн сая төгрөг гэсэн үг тийм. Яг юу тайлбарлаж байна гэх. Тэгэхээр бид нар энэ хэлбэлцлийн маань болохоор аль болох ихэнх хэсгийг нь бол тайлбарлахыг зорж байгаа. Тэгэхээр бид нар боловсрал гэдэг зүргээр ингээд тайлбарлах чинь X гэх үсгчээр. Гэтэл болохоор боловсрлоор тэр их хэлбэлцлийн зөрөөг нь тайлбарлаж чадахгүй байна л да. Одоо жишээлбэл бид нэр Йотын талд ажиллаж байгаа тэр тууцын гишүүний боловсролын жилийг хараад үзэхээр одоо жишээлбэл та нарынхаас нэг ондоо байхгүй. 2-3 жилээр бакалавр жил чинь та нар чинь 2 жилийн дараа бакалаврт болно гэсэн үг тийм. Тэгэхээр чинь тэр их цалингийн ялгааг зөвхөн боловсролын жилийн ялгаагаар тайлбарлаж болохгүй шүү дээ. Тэгэхээр бид нэр ондоо хувьсгчүүд нэмж оруулах хэрэгтэй болж байна. Тэгэхээр аль болох ондоо одоо Y-ийг тайлбарлаж болох үндэслэлтэй хувьсгчүүдийг оруулж ирэхийн хэрээр бид нэр Y-ийнхаа энэ хэлбэлцлийн дийлэн хэсгийг тайлбарлана гэсэн. Тэгэхээр бид нэр олон хувьсгчаар олон хүчин зүйлээр Y-ийг тайлбарлах боломжтой. Хэлбэлцлийн дийлэнгийн тайлбарлагдана гэсэн. За мөн энгийн регресс дээр бид нэр ганцхан ширхэг X-тэй байсан. Y тэнцүү бета 0 дээр нэмэх нь бета 1 X нэмэх нь U гэсэн загвар байсан шүү дээ. За тэгэхээр X гэдэг хувьсгч чинь ганцхан хэлбэртэй орж ирж байгаа байхгүй юу? Шугамын хэлбэрээр орж ирж байна. За бид нэр логарифм авч болно гэж хэлсэн. Шугамс ургалт хийж болно. Гэхдээ логарифм авцсан хувьсгчаа бид нэр одоо Z логарифм X-ийг бид нэр Z гэж тэмдэглэж юм бол бас л үндсэндээ нэг хувьсгчийн мэдээлэл орж ирж байгаа гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр одоо бид нэр квадрат функцийг аваад үзэх юм бол квадрат функц чинь болохоор одоо юу гэдгийг өсдөг функц. Гэхдээ эн чинь өсөлтийн хурд нь болохоор саардаг штэ. Тэ? Тэгэхээр одоо та нарын одоо орлогыг хэрэглэхийн хэрээр нэмхийн хэрээр би Coca-Cola ундааны хэрэглээг чинь загварчилж байгаа гэж бодъё тэ. Тэгэхээр хүмүүс хизээ Coca-Cola уудаг вэ гэхээр мөнгөтэй бол ууш штэ. Үнийг нь төлж чадхаар бол тийм. Тэгэхээр би орлоготой байх юм бол миний Coca-Cola-ны ундааны бол хэрэглээ маань болохоор өснө. Тэ? Гэхдээ миний орлого өсөд байхын хэрээр энэ чинь ингээд шугамн хэлбэртэй ингээд хязгааргүй өсөд явах боломжгүй шүү дээ. Тэ? Тодорхой хэмжээний оргил цэгтэй хүрээд за магадгүй орлого чинь бүр их олоод ирэхээр за Coca-Cola чи ер нь бол дими ундаа юм байна. Илүү үнэтэй ундаа ууя гэх. Хэрэглээ маань буурч эхлэв шүү дээ. Тэр тохиолдолд болохоор Y тэнцүү бета 0 дээр нэмэх бета 1 X нэмэх нь U гэдэг загварч болохоо хэлж байгаа байхгүй. Квадрат зэргийн U орж ирэх юм бол квадрат одоо тийм өсдөг. Гэхдээ өсөлтийн хурд нь буурдаг тийм зүйлийг заварчлаж байгаа бол бид нэг болохоо явж байна. Харин тэгэхээр бид нэр энэ дээр хоёр дахь одоо тайлбарлагч үсгчийг оруулж ирэх боломжтой болно олон OKR-ийн хүрээнд. Тэгэхээр бид нэр илүү уян хатан гэж хэлсэн. Y-ийнхаа дийлэн хэсгийг тайлбарлах боломжтой болно. Хоёрдугаарт нь болохоор хамаарлыг бид нэр илүү уян хатан загварчлах боломжтой. Хоёр юм үзсэн. Даваа тал байна. За энэ нэг жишээ авч үзье те. Тэгэхээр та нарын дунд кинон дуртай хүмүүс байгаа гэж бодож байна. Би бол жишээ кинон дуртай юм байна. За бид нар ч одоо ингээд жилд болоод 40 кино гарч штэ. Жилд 40 кино гарч. За тэгээ бид нэр энэ киноны чанар энэ аваад үзэхээр зарим нь маш муу кино. Зарим нь маш их сайн кинонууд байна, тийм үү? За заримыг нь болохоор хүмүүс бүр энийг ингээд хэмжиж та нарын www.imdb.com гэдээ орох юм бол тэр сайтн дээр болохоор хүмүүсүүдээс санал аваад үзсэн кинонуудыг санал аваад за тэгээд ийм юу чансаа өгж штэ. Максимумд болохоор 10. Одоо минимумд болохоор 0. За тэгээд ихэнх кинонууд болохоор үндсэндээ 5. Тэгээд 7.5, 7 бол 8 бүрээд ирэхээр маш сайн кинонууд болж байна. Тэгэхээр 10 гэсэн оноо авч байгаа. Хамгийн өндөр оноотой кино юу гэдэг вэ? Тий. Shawshank Redemption гэдэг кино авах шиг байсан тий. Хамгийн өндөр оноотой кинонуудын нэг. Загалмаас хэцүү байсан. За тэгэхээр бид нэр энэ кинонууд яг юунаас чанар нь юунаас хамаард юм бэ гэдгийг бид бодож байгаа юм тий. Та нар одоо кино компаниас чанар. Тийм бизнес эрхлэж байгаа тий. Монголд ч гэсэн өчнөө кинонд гарч байгаа шүү дээ. Борлуулалтын орлогоо бол сайн байлгах гэж зорино. Тэгэхээр киноныхоо чанар
юу нөлөөлдөг бол мэдхийг хүснэ. За тэгэхээр бид нэр энэ дээр энгийн регресс тавьчих гэж бодъё те. Энгийн ганцхан X өмсгчтэй. Тэгэхээр энэ киноны чанар бол тухайн киноны үйл явдал санаанаас хамаарна. Тэ? За тэгэхээр киноны чанарт мэдээж бол ингээд сонирхолтой үйл явдлын тухай кино авах юм бол мэдээж чанартай кино болох магадлал болно те. Өндөр оноох боломжтой. А гэхдээ киноны чанар чинь өөр юу жишээлээ нөлөөлж байна. Жүжигчний чанар байж болно шүү дээ. Зарим хүмүүс болохоор одоо зөвхөн одоо жүжигчнийг нь харж кино үзэж штэ. Тэ? Тэгэхээр одоо кино одууд гэж харах юм бол яагаад тэр кино одууд болчиход байна гэхээр хүмүүс тэр хүмүүсүүдийг кинон тоглосон байхыг мэдчих юм бол тэр киног нь үзэж штэ. Өөрөөр хэлбэл одоо юу гэдгийг санаагаа биш, киноны санаагаа биш жүжигчдээ жишээлбэл дагаж болж штэ. Тэ үзэгчд. За жишээлбэл бидний юу яатсан бай тэ хин тоглосон нэгэд орсон бай тэ. Өөр жишээлбэл юу гэж байна? Үрслэлээ. За одоо жишээлбэл одоо тэр юу гэдэг вэ? Анимашн техникэл юу гэдэг. За тэгэхээр ингээд их гоё сонирхолтой хийсэн бол мэдээж илүү хүч баг. За тэгэхээр бидний энгийн регресс хүчинтэй байхын тулд бидний санаа гэдэг энэ хувьсгч чинь хин тоглохдоо ч болохоор корреляцгүй байх хэрэгтэй байна шүү дээ. Тэ? За хэрвээ кино одууд өөрийн гэсэн монопол хүчтэй болсон ямар кинон тоглохоо өөрсдөө сонгодог болсон байгаа тохиолдолд бид нар чинь гой санаатай кинонд тоглохыг хүсэн шүү дээ. Тэ? Тэгэхээр улам амжилттай болно, түүхэнд улам нэрээ өгдөг хүстэй болно. За тэгэхээр хин тоглох нь энэ киноны чинь санаа үйл явдалтай корреляцтай байх юм бол бидний энгийн регрессийн цаг хүчингүй болчихж шүү дээ. За зарим хүмүүс болохоор корреляцгүй гэж болно. Гэхдээ чинь харьцангуй тийм маргаантай нөхцөл болчихсон. Тэгэхээр бид нар аль болох маргаантай тийм нөхцлүүд тавихаас зайлсхийх. Тэгэхээр бид нар энийг ингээд яаж хаад энэ зэрэг регрессийг одоо зүгээр бодцохоо. За хэрвээ тэгээд хин тоглосон санаандаа корреляцтай байдаг бол бидний энэ энгийн регрессээс бодож гаргаж авсан энэ бетаныг санааны киноны чанарт үзүүлэх нөлөө гэсэн энэ бетаны коэффициентийн нөлөө нь болохоор энэ юугийн нөлөөг бас өөртөө агуулчихсан байна шүү дээ. Яг киноны цэвэр санааных нь нөлөө чанартаа ямар нөлөө үзүүлж байгааг бид нэр ялгаж салдаж байна. Тэгэхээр бидний нөгөө ceteris paribus гэдэг нөлөө нэг хүчин зүйлийг нь тогтмол байлгаж байгаа. Нэг хүчин зүйлийг нь тогтмол байлгаж байгаа. Өөр нэг хүчин зүйлийн нөлөөг сонирхож байгаа тохиолдолд тэрийг гаргаж авч чадахгүй болчихно гэсэн. За тэгэхээр бид нар одоо өсгчийн регрессийн даргын тухай ярьж байна. Тэгэхээр бид нар нэгээс олон тайлбарлагч өсгч оруулж болох юм шүү дээ. Тэгэхээр одоо бид нар жүжигчин гэх юм тийм. Тэгэхээр бид нар бас жүжигчин дээр янз бүрийн ранк өгөх нь шүү дээ. Тоо утга харгалзуулаад за тэгэхээр бид нар регресстэй оруулаад бодох нь тийм. Тэгэхээр магадгүй одоо регрессийг ха чансааг одоо яаж 0-оос 100 гэдгийг хооронд жоноо гэдэг юм тийм. Оюутнууд дүн авдагтай адилхан. Жүжигчдийг бас одоо 0 жүжигчин эсвэл бол хамгийн сайн 100 жүжигчин гэдэг аваад байгаа тийм. Тэгээд бид нар нөлөөг нь үзчихэл гарч болно шүү дээ тийм. Тэгэхээр яг адилхан энэ регрессийг бодсныхаа дараа яг адилхан 2 оноотой жүжигчин авч үзлээ гэхэд энд нь бид нэр тэрийг контролдно гэсэн үг байна шүү дээ. Тэгээд одоо санааны чинь киноны чанарт үзүүлэх нөлөө нь юу вэ гэдгийг харж болно гэсэн үг. За нөгөө талаасаа бид нар санаагаа бид нар яг адилхан ингээд хувьсгч боллоо гэж бодоход ерөнхий англи чи одоо юу гэдэг нь аимшиг кино, адал явдал кино, инедмийн кино гэл англиуд байгаа шүү дээ. За тэгэхээр бид нар энийгээ бид нар тоо хэмжээст оруулчаад за мөн яг адилхан санаа үйл явдалтай кино ямар жүжигчдийн солиул чанарт ямар өөрчлөлт гарах нь вэ гэдгийг бид нараас харж болох нь шүү дээ. Тэр одоо кинонууд чинь зарим кинонуудыг ингээд хүмүүс дахиад хийгээд идэг шүү дээ. 60-д онд хийсэн яг кино өнөөдөр бол яг адилхан давтаал хийгээд идэг те. Арай ондоо жүжигчд тоглуулаад за арай ондоо техник хэрэгсэл ашиглаад. За тэгэхээр бид нар одоо өсгчийн регрессийн дагуу. За гэхдээ энэ дээр
юу болохоор анхаарах юм болохоор энэ киноны чанарт болохоор энэ хоёр өвсгчээс гадна ондоо өвсгчүүд нөлөөлнө шүү дээ, тийм нөлөөлнө. Гэхдээ тэдгээр чинь болохоор энэ хоёр өвсгчтэй корреляцгүй байх гэдэг нөхцөлийг бид нэр хүлээн зөвшөөрөх юм бол энэ загварыг ашиглаж болно. Хүлээж чадахгүй бол загвараа цааш нь өргөдөх хэрэгтэй болж таарна гэсэн үг юм байна. За гэхдээ ингээд хоёр эргээс орцсон байна гэдэг маань болохоор бид нэг зүйлийг маш тодорхой хэлж чадна. За тэр нь болохоор жүжигчний бид нэр чанарыг контролцсны дараа санаа гэдэг зүйлийг киноны чанарт үзүүлэх нөлөөг хэмжиж чадна. Жүжигчний чанараа бид нэр контролдож чадж байна. За эсвэл бид нэр санаа гэдэг хөвсгчийн утгыг контролдож байгаа, тогтмол байлгаж байгаа. Зөвхөн одоо аимшиг кинонуудын хувьд тийм жүжигчний нөлөө ямар байдгийг, инедмийн кинонуудын хувьд жүжигчний нөлөө ямар байдгийг гэдгийг нь болохоор харж болно гэсэн үг байна шүү дээ. Тийм? Ойлгомжтой. За өөр нэг жишээ болохоор бидний маш их ашиглаж байгаа жишээ. Цалингийн жишээ. За цалин маань болохоор dependent variable хамаарах хувьсгч. За боловсрол маань болохоор үл хамаарах хувьсгч. За юу нь болохоор алдааны хэсэгч. За энийг бид хоёр хувьсгчтай шомуур регрессийн загвар. За эсвэл энгийн регресс гэж хэлээд. За энэ дээр нөлөөлдөг нэг хүчин зүйл болохоор энэ туршлага гэдэг байж байна. Хэдэн жил ажилласан хүн юм бэ, тийм. Тэгэхээр хоёр ширхэг хүн байлаа гэж бодоход хоёр хүн байлаа гэхэд яг адилхан боловсралтай, боловсролын жилийг нь тоолоод үзэх юм бол яг адилхан. Гэхдээ болохоор туршлага нь ондоо байж болно шүү дээ. Тэ? Тэгэхээр одоо залуу хөгшин хүн хоёр болж гэсэн үг тийм үү? Адилхан бакалаврын зэрэгтэй 16 жилийн боловсралтай. Нэг нь дөнгөж төгсөөд гарсан хүн байж болно. Нэг нь магадгүй 10 жил ажилласан хүн байж болно тийм. Тэгэхээр энэ туршлага гэдэг зүйл чинь боловсролоос гадна цалинд нөлөөлж болох нь шүү дээ. Тэ? Цалинд нөлөөлж. За одоогор болохоор бид нэр тэр туршлага гэдэг зүйл маань болохоор юуд болчихж байгаа. Юуд орсон байна тийм. За зарим хүмүүс болохоор ингэж бодно шүү дээ. Энэ туршлага гэдэг зүйл чинь болохоор боловсролтой корреляц. Та нар юу гэж бодож байна? Корреляц. За яа корреляцтэй? Туршлага болохоор цалин нөлөөлдөг шүү дээ. Тий. Цалин болохоор өөрөө боловсролтой төрөл корреляц. Цалингаас боловсролоос хамааран цалин гарч байгаа. Боловсролын цалин гарч ирж байгаа. За. За тэгэхээр чиний харахаар энэ боловсрол болохоор цалин нөлөөлж байгаа. Цалинчин эргээд болохоор туршлага нөлөөлж байгаа гэсэн үг юм. Хоёулаа цалин нөлөөлдөг болохоор корреляц. Хоёулаа юутай болохоор цалин нөлөөлдөг болохоор корреляцтай. Корреляцтай жижиг болох. За жишээлбэл одоо ингээл да. Цаг хугацаа чинь урсаа өнгөрдөг штэ. Тэ? Тэгэхээр боловсролын жилийн чинь нэмэгдүүлнэ. За бас насын чинь нэмэгдүүл. Тийм өөрөөр хэлбэл чиний ажилласан жилийн чинь бас нэмэгдүүлээд яваад байна штэ. Тэгэхээр хоёулангийн чинь болохоор уулын цаг хугацаа гэдэг юм жолоодж штэ. Хэдэн жилийн боловсролтой байх боломжтой. За хэдэн жилийн туршлагатай байх боломжтой гэдэг чинь. Тийм байна та нар бодоод үзэхээр. За тэгэхээр чинь хоёр юм чинь уулна. Хэр одоо юу гэдгийг миний одоо цаг хугацаа өнгөрөөд ах би боловсролынхаа тоо хэмжээг нэмэхгүй байж болно. Гэхдээ нэмдэг хүмүүс бас байна шүү дээ, тийм ээ. Цаг хугацаа өнгөрөхийн хэрээр би бас боловсролынхаа хэмжээг нэмээд яваад байдаг. Тийм. За тийм хүмүүсүүдийн хувьд болохоор тэгээ тэр хүмүүс чинь дараа нь гараад ажиллана шүү дээ. Тийм. Тэгэхээр аль алийг нь болохоор боловсролын жил туршлага хоёрыг цаг хугацаа жолоодж гин гэсэн үг тийм. Тэгэхээр нэг жолоочтойноо байна гэдэг чинь бол үндсэндээ нэг чигээр рүү явж гин гэсэн үг байна шүү дээ. Эрдэнэсэндээ бол корреляцтай байх тохиолдол бас байж болно. Тэгэхээр хэр хүчтэй корреляц маань болохоор бүх одоо маш олон хүмүүсүүдийг авч үзэж байгаа шүү дээ. Тийм. Хэр олон хүнийхэн хувьд манай төвөрт байгаа, их олонлогт байгаа. Энэ одоо зүй тогтол хадгалагдж байна гэдэг нь бол мэдээж болж байна.
За одоо жишээ та нарын хувьд за би өөрийгөө одоо ингэ бодоод үзэхэд 10 тийм 10 жилийн боловсролтой, 4 жилийн бакалавртай, 16. Би 20 жилийн боловсрол байна шүү дээ. Та нарт одоо 20 жилийн боловсрол байх боломж байхгүй шүү дээ. Яагаад гэх юм бол таны ч хугацаа болоогүй. Тийм үстэй тий. За тэгэхээр бид нар болохоор хэрвээ үнэхээр боловсрол гэдэг зүйл дуршлаг гэдэг хувьсгч нөлөөлөх юм бол бидний энийг корреляцтай байх юм болов нэг завтай заавал оруулах. Чи юу гэсэн өмнөх нөхцөл дээр энэ нөгөө нэг хоёр хувьсгч маань хоорондоо дефендинг явах юм бол хамаарч байгаа юм бол яаж болохгүй гэсэн. Тий. Одоо энд хэрвээ одоо байгаа тэр туршлага гэдэг зүйл чинь боловсролын жилдээ корреляцтай байх юм бол энэ загвар хүчингүй болчихно. Тэгэхээр бид нэр энэ загварыг үнэлээ бета 1-ийг гаргаад ирэх юм бол тэр бета 1 чинь зөвхөн боловсролын жилийн цалинд үзүүлэх нөлөөгөөр зогсохгүй туршлагын цалинд үзүүлэх нөлөө өөртөө шингээсэн байх нь шүү дээ. Хоёр юмыг өөртөө агуулсан байна гэсэн. Тэгэхээр бид нэр тэрийг задлах хэрэгтэй. Тэгэхээр боловсролын нөлөө юу вэ? Туршлагын нөлөө юу вэ? Тэгэхээр бид нэр регрестэй туршлага гэдгийг нь харж байна. За мэдээж бид нар болохоор цалин бид нэр хизээж одоо нэг 2 хувьсгчаар бүгдийг тайлбарлах боломж байхгүй. За одоо жишээлбэл манай төлөөлөл өдөртөх зөвлөлд суудаг нөхдүүдийг харах юм бол өвчлэн татлаад хэлээ одоо арын хаалгатай хүмүүс байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр одоохондоо бол арын хаалга гэдэг зүйл чинь болохоор энэ юугаар болохоор загварчлагдахгүй байна гэсэн үг тийм. Алдааны хэсэг маань байж ийн гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр бидний цалингийн хэлбэлцлийг чинь аваад үзэх юм бол энэ хоёр хувьсгч болохоор тодорхой нэг хязгаарлагдсан хэсгийг тайлбарлагддаг хэсэг бол бас байж байгаа юм гэсэн үг. За тэгэхээр бид нар энэ дээр бета 1 нь болохоор одоо яг ижилхэн боловсролын жилтэй хүмүүсүүд туршлагатай хүмүүс байлаа гэж бодоход ахиу 1 жилээр боловсрол 1 жилээр ахиу байхад цалинд үзүүлж байгаа нөлөө гэсэн үг. За эсвэргээрээ бид нар яг адилхан боловсролтой хүмүүсүүдийг аваад үзэх юм бол 1 жилийн илүү туршлага цалинд ямар хэмжээтэй нөлөөлж байгаа нь болохоор энэ бета 2 өгдөн гэсэн үг байна шүү дээ. Тэ? За тэгэхээр одоо юу гэдгийг бид нэр энэ дээр болохоор 1000 хүн байлаа гэж бодъё л да тий. 1000 манай төвөрт 1000 хүн байгаа гэж. За тэгэхээр бид нэр зарим хүмүүсүүд нь болохоор дөнгөж төгсөөд гарч байгаа ямар ч туршлахгүй хүмүүс байж болно 0 хүмүүстэй. Тэгэхээр одоо та нар 2 жилийн дараа болохоор жилийн дараа ч юм уу бүгдээрээ ажилд орно шүү дээ тий. За тэгэхээр чи туршлага чинь бүгдээрээ болохоор 0 болно гэсэн үг байна тийм. За төгсөөд 1 жил болж байгаа оюутнууд гэдээ харах юм бол төгсөгчдөд харах юм бол тэдний хувьд болохоор бид нэр бүгдээрээ л туршлага нь 1 жил болно гэсэн үг байна шүү дээ. Тэр хүмүүсүүдийн хувьд 1 жилийн туршлагатай хүмүүсүүдийн хувьд 2 жилийн туршлагатай хүмүүсүүдийн хувьд 0 жилийн туршлагатай хүмүүсүүдийн хувьд 1 жилийн илүү боловсрол цалинд ямар нөлөө үзүүлж байна гэдэг болохоор одоо бид нэр бета 1-ээр харж байна гэсэн үг тийм. Нөгөө талаасаа бас бид нэр яг боловсролын жилийг нь харж байгаа. За энэ дээр болохоор бид заавал бакалавр төгссөн байх албагүй шүү дээ. Тэ? Зүгээр 10-аа төгсөөд ажиллаж явж байгаа хүмүүс байж болж байна. Эсвэл зүгээр сургуулаа төгсөхгүй дундаас нь гарчихсан хүмүүс байж болно. Бүгдээрээ л туршлага нь болохоор 0-оос эхэлж байгаа шүү дээ. Тэ? Тэгэхээр тэр хүмүүсүүдийн хувьд 1 жилийн илүү боловсрол цалин ямар нөлөө. За та нарыг мөсийн төгсөгчдийг бид нар бас авч үзэж болж байна. Тэгэхээр бүгдээрээ л адилхан яг 16 жилийн боловсролтой байлаа гэж бодъё те. Тэгэхээр 16 жилийн боловсролтой. За зарим нь болохоор төгсөөд 1 жил болж байгаа, төгсөөд 2 жил болж байгаа хүмүүс яваад болохоор. Тэгэхээр яг адилхан жилийн боловсролтой хүмүүсүүдийн хувьд 1 жилийн илүү туршлага цалинд ямар нөлөө үзүүлж байна гэдэг нь тэгэхээр бета 2-оор зааварчсан. Энэс гарч ирэх нь шүү дээ. Тэ? Ойлгомжтой. Өмнө нь болохоор энэ хоёрыг чинь нэлээд ганцхан овцонд өөртөө агуулж ийсэн бол одоо бид нэг задлж чинь гэсэн үг. За тэгэхээр тайлбар нь болохоор адилхан. Огтлогч бид нэг 2 жишгийг наалтын коэффициент гэж. Тэгэхээр бид нэг
К шиг наалтын коэффициент оруулж болно. Тэгэх юм бол хамгийн сүүлчийнх нь болохоор бета К гэдэг коэффициенттэй байна шүү дээ, тийм ээ. Тэгэхээр нийтдээ болохоор эргээсийн загвар дээр энэ дээрээ бид нэ 3 шиг коэффициент үнэлэх нь шүү дээ. 0, 1, 2. К хавсагчдын хувьд болохоор К дээр нэг коэффициент үнэлэх багтлагчтай байна. За би саяны юм ярьсан зүйлээ илүү дэлгэрэнгүй тайлбарласан. За тэгээд саяны хоёр жишээ маань болохоор ийм ерөнхий тохиолдол болохоор ингэж бичигдэн тийм. За Y ямар ч хөвсгч байж болно. За X1 X2 гэдэг хөвсгчүүдийг бичиж тийм. Тэгээд энийг ашиглаад одоо үнэлэгчийн томьёонуудын тухай ярьж эхлэх юм байна. Тэгэхээр Y-ийг болохоор бид нэр янз бүрээр нэрлэж болдог. За тэгэхээр энэ хичээлүүрээр бид нэр хвчлээ хамаараа хөвсгч гэж нэрлэв. За X1-ийг бид нэр тайлбарлагч, хөвсгч гэж энэ дээр ярьж байна. Түрүүний слайдн дээр болохоор үл хамаарах хөвсгч байсан шүү дээ, тийм. Үл хамаарах гэдэг нь болохоор бид нэр X-үүдийг болохоор юунаас хамаардгийг нь одоохондоо үзэхгүй. Тэгэхээр бид нэр энгийн регресс мөн олон хөвсгчийн регрессийн загвар дээр бид нэг том нөхцөл тавиад байгаа нь болохоор зөвхөн Y болохоор X-ээс хамаардаг. X-ээс хамаардаг юм нь болохоор биднээс одоохондоо тодорхой биш. Ямар ч байсан X болохоор Y-ээс хамаарч болохгүй. Тэгээд бидний тавьж байгаа маш том нөхцөл болохоор Y болвол X-ээр ч одоодогдно. За буцаад хариу үйлдэл болохоор X-ээс болохоор Y-ээс болохоор X-д авчдаггүй гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр бидний одоо боловсролын жишээн дээр та нар бодож үзэх юм бол бас л хатуу нөхцөл болж таарж штэ. Тэгэхээр цалин өндөртэй байх юм бол хүмүүс мөнгө хөрөмтлүүлээд за магадгүй одоо жишээлбэл магистр сурдаг ч юм уу доктор сурдаг байх юм бол бидний энэ олон хөвсгчийн регрессийн загварч гэсэн бас өчөнгөө болж таарх нь штэ. Тийм. Тэгэхээр тэрийгээс аваад бодож явах хэрэгтэй. За тэр тохиолдолд яадаг юм бэ гэдгийг бид нэр дунд түвшний эконометрик дээр. За бидний хэрвээ ерөнхий тохиолдолд К хавсгч байлаа гэж бодъё. Тийм бол ердөө адилхан ойлгомжтой байх хэрэгтэй. Зүгээр бид нэр X-ийг өргөтгөөд биччихлээ. За олон хөвсгчийн регрессийн загвар дээр бид нэр энгийн регресстэй тавьсан нөхцлүүдийг бас тавина. Тэгэхээр та нар нөхцлүүдээ санаж байна уу? За наад нөхцлүүдээ хэлэхгүй. Бид нэр энгийн хамгийн баг квадратын аргыг тууштай гэдгийг баталгаад хэрэгжилжсэн нөхцлүүд юу вэ? X-ийн тогтмол үед Y-ээс X-ийн тогтмол гэдэг та тогтцоод Y-ийн юу алдааны хүлээгдэж бодох нь тийм. Тэгээд за тэр маань болохоор эдгээр нөхцөл гэж ярьсан. Дөрөвдүгээр нөхцөл гэж ярьсан тийм үү? За өөр ямар нөхцөл байсан? X болон нөхцөл төлөөлөлт нь тийм. Ажилт хоёрын хамтын хэлбэлцсэн тийм. Вариацсан. Тэр болохоор манай энгийн хамгийн баг квадратын аргын нэг юу гэсэн шүү дээ. Онцлог гэсэн үр дүн гэж хэлсэн. За параметруудын хувьд чухам байх регрессийн загвар маань. За хоёрдугаарт нь болохоор X нь болохоор санамсаргүй түүгээрээс ирсэн байх. За гуравдугаарт нь болохоор X нь хангалтайгаар хувьсдаг байх. Тэгэхээр боловсролын жил нь болохоор манай төвөрт байгаа хүмүүсүүдийн бүгдээрнгийн хувьд 16 жил байж болох. Тэгэхээр X нь болохоор хувьсалтай байх. За дөрөвдүгээр нөхцөл нь болохоор алдааны нөхцөл түлээлт нь болохоор X-ийн утга өгөгдсөн байхад Y-ийн хүлээгдэж байгаа утга нь болохоор тэг гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр ийм дөрөв нөхцөл байсан. Тэгэхээр бид нэр олон хувьсгчийн регрессийн загвар дээр тэр нөхцлүүдээ бас ярина. Тэ? Тэгэхээр бидний хувьд болохоор түрүүний дөрөвдүгээр нөхцөл маань болохоор ганцхан X-ээс хамаардаг байсан бол одоо бүх тайлбарлагч хувьсгчид өгөгдсөн байхад алдааны хэсэг маань юу? Алдааны хэсэг хүлээгдэж байгаа утга нь тэг болгоно шүү дээ. Тэгэхээр өмнө нь болохоор бид нар юу гэж ярьж байсан бэ гэхээр X нь боловсролын жил. За тэгэхээр цалинт нөлөөлдөг өөр нэг хүчин зүйлүүд ур чадвар гэж ярьж байсан шүү дээ. Тэгэхээр ур чадвар болохоор өндөр боловсролтой хүмүүсийн хувьд ч гэсэн ур чадвартай хүмүүс гэж байна. За боловсрол багатай хүмүүсийн хувьд ч гэсэн ур чадвартай хүмүүс бас байна. Гэхдээ болохоор дунджаад тэг гэдэг маань болохоор
дунджаар олуултыг тийм нөхцөл тавьж байсан. За одоо бидний хувьд адилхан боловсролын жилээс гадна янз бүрийн ингээд хүчин зүйлсийг бид нэр контрол хийчлээ. За тэгээд цалин нөлөөлдөг тэр хүчин бидний загварчилж чадахгүй байгаа хэсэг маань болохоор энэ X-үүд өндөртэй хүмүүсүүдийн X-ийн сайн хүмүүсүүдийн хувьд ч гэсэн бас өндөр байх тохиолдол байна. Бас тэр нь бас X-үүдийн хувьд муу тийм хүмүүсүүдийн хувьд ч гэсэн өндөр байх тохиолдол бас байна. Тэгэхээр дунджаар болохоор үндсэндээ тийг байх нь шүү дээ. Сайн хүмүүсүүдийн буруу тариалал бэлчлээ тийм. Тэгэхээр X-үүдийн хувьд өндөр боловсролтой хүмүүс байлаа гэж бодоход тэдгээрээс ур чадварт сайтай хүмүүс байна. Бас маш их өндөр боловсролтой, яг адилхан өндөр боловсролтой гэж гисэн ур чадвар муутай хүмүүс бас байх нь шүү дээ. Тэгэхээр яг адилхан тогтмол X-ийн хувьд юугийнх нь дунд ч нь болохоор тийг байх нь шүү дээ хүмүүсүүдийн. Ойлгомжтой тийм. За тэгэхээр бид нэр одоо энэ дээр арай өргөдөхөөр боловсролоос гадна туршлагатай гэсэн үг болж таарч тийм. Яг адилхан туршлагатай хүмүүсүүдийн хувьд яг адилхан жилээр нь харах юм бол зарим нь бол маш сайн ур чадвартай хүмүүс байна. За бас ямар ч ур чадваргүй маш муу ур чадвартай хүмүүс байна. Гэхдээ их олонлогд маань бигээд аваад үзэх юм бол тэр ур чадваруудыг тэдгээрийнх нь дунд чинь тэг гэсэн үг байна шүү дээ. Дунд чинь. За тэгэхээр энэ маань болохоор энэ нөхцөл маань болохоор алдааны хэсэгтэй бүх X-үүд маань болохоор корреляцгүй байх хэрэгтэй гэсэн нөхцөл. За бид нэр одоо энийг тайлбарлаж байгаа тийм үү? X-үүдээр тайлбарлаж байгаа. Тэгэхээр бид нэр тоондоо оруулаад тоондоо энэ загвараа тааруулаад энгийн хамгийн бага квадратыг ашиглаад үнэлээд тааруулсан утгуудаа авах гэж байна. За тэгэхээр тааруулсан утга маань болохоор энэ Y малгай. Тэ? Тэгэхээр бид нэр эргээсийн загвараа үнэлээд энэ бета малгаануудаа нэг нь олж авна шүү дээ. Тэ? За тэгээд би одоо жишээлбэл нөгөө туузын гишүүний гажиг авъя гэж бодъё те. Тэгэхээр би туузын гишүүнийхээ бүх одоо хүмүүсүүдийн хувьд эргээсээ бодцоод тэгэхээр би туузын гишүүнийхээ боловсролын жилийг орлуулна энд нь. За тэгээд туршлагыг нь орлуулна. За тэгээд одоо бос төрчин зүйлийг орлуулад тэр хүний цалин хэд байх ёстой юм бэ гэж гаргаж ирэх нь шүү дээ. Тэ. Үүнийгээ бид нар болохоор загварын тааруулсан утга гэж байна. За гэхдээ бидний түрүүний ярьснаар болохоор энэ загвар маань хизээч одоо тийм төгс загвар болж чадахгүй. Тэгэхээр жинхэнэ тэр хүний авж байгаа цалин маань болохоор энэ загварын тааруулсан утгаас болохоор ялгаатай байна гэсэн үг байна шүү дээ. Ялгаатай. Тэгэхээр бид нэр энийг хараад үзэх юм бол за бид нэр зөвхөн X-ийг байгаад тохиолдолд бид нэр хоёр хэмжээстэй график дээр болохоор шугам байсныг нарсан шүү дээ. Шугамд гიშтгэл. За тэгэхээр энэ маань болохоор K хэмжээстэй окторгуу дээр бас л нэг юм шулуун байх нь шүү дээ. Тэ? Шулуун. Бидний тааруулсан утгууд болохоор үндсэндээ шулуун байна гэсэн. Эсвэл хавтгай. Тэ? За тэгэхээр бидний гол зорилго болохоор энэ загварынхаа тааруулж байгаа утга. За тэгээд бодит авж байгаа цалин хоёрыг хамгийн бага байлгахаар энэ параметруудыг олох асуудал шүү дээ. Тэ? Тэгэхээр үлдэгдлээ тайлбарлаж чадахгүй байгаа тэр хэсгийг хамгийн бага байлгахаар энэ бета нойлуудыг сонгох асуудал тэр үнэлгээ гэсэн үг шүү дээ. За тэгэхээр бид нь яаж үнэлдэг юм бэ гэдгээр зорилтын функц маань болохоор энэ үлдэгдлийнхаа хэсгийг би одоо бичиж тийм үү. Y-ийг I дугаар хүний цалинг тайлбарлаж байгаа. Түүний I дугаар боловсрол I дугаар хүний боловсролын жил дорчлог гэх мэтчлэн өсгчүүдийг авсан байна. За тэгээ бид нэр түүхт байгаа нийт хүмүүдээрээ нэмсэн байна. Нэмхээсээ өмнө бид нэр квадрат зэрэг авч ийн тэ. Тэгэхээр бид нэр яагаад квадрат зэрэг авч байгаа тухай ярьсан шүү дээ тэ. Нэмэх асуултаанууд хоорондоо ингээд устдаад тэгэхээр маш өндөр алдаатай байсан гэсэн. Маш өндөр алдаатай, маш бага алдаатай ийм тохиолдолд энэ хоёр чинь бол хоорондоо устдаад тэг болох боломжтой тийм. Тэгэхээр бидний манай нөгөө алдаа гаргаж байгаа тэр загварч болохоор муу загвар боломжтой. Тэгэхээр бид нэр алдаануудаа квадрат зэрэг дэвшүүлээд нэмээд за энэ функцийг хамгийн бага байлгахаар энэ үлдгэлийг хамгийн бага байлгахаар параметруудаа олно гэсэн шүү дээ. За тэгэхээр бид нэр энийг болохоор уламжлалт авч явдаг тийм ээ. Нэгдүгээр нөхцөл маань болохоор
энэ функцаас ийм олох гэж байгаа бетануудаар авсан уламж маань хэлээд үзэх байна. Нэгдүгээр нөхцөл. За ихэнх тохиолдолд болохоор нэгдүгээр нөхцөл маань болохоор зайлшгүй гэдэг хүлцээтэй нөхцөл болчдөг. За тийм нөхцөл байдгүй тохиолдлын тухай бол номч наар нэг хэлэгдээ. Ихэнх одоо загварын хувьд ихэнх бодит амьдрал дээр тоо мэдээллийн хувьд болохоор энэ нэгдүгээр нөхцлөөс гаргаж авсан тийм налтын коэффициент нь болохоор жинхэнэ одоо глобал минимумыг өгдөг параметр. За бид нар тэгэхээр яаж уламжлалт авдаг бол мэднэ те. Тэгэхээр би одоо бета 0-оор нь уламжлалт авах юм бол яах вэ? Квадрацыг доошоо бууж ирнэ те. Одоо дотроос нь авахаар чи бета 0-оос уламжлалт авахаар хасахныг болно шүү дээ. Тэ? За тэгээд бид нэр нэмэгдэхүүн тус бүрээс нь уламжлалт авч байгаа нэмчин гэсэн үг. За тэгэхээр бид нэр эндээс эхний нөхцөл маань гарч ирж байна. За бид нэр хас хоёрыг нь болохоор хоёр талыг нь хас хоёрт хувагаад устгачид. За тэгэхээр эндээс маань нөхцөл юу y-гаар за бидний олох налтын параметрууд за x-ээр үржигдсэн. Энийн нийлбэр нь болохоор тэг гэж тавьж штэ. Тэгэхээр энийг чинь өөрөөр тайлбарлавал юу гэсэн үг? Регрессив маань алдаагүй. Тэгэхээр энэ дээр алдаа үлдэгдэл хоёрыг та нар ялгааг нь харах хэрэгтэй. Тэгэхээр алдаа гэдэг бол их олонлогийн загвар дээр байгаа тэр юу гэдэг гэсэн. Үлдэгдэл гэдэг нь болохоор одоо эндээс гарч ирж штэ. Тэгэхээр бидний манай түүрээс гаргаж авсан үнэлгээнүүдийг ашиглаад x-үүдийг ашиглаад гаргаж авсан UI-г тайлбарлаж чадахгүй байгаа тэр хэсгийг бид нэр үлдэгдэл гэж нэрлэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ маань болохоор их олонлогтой бол заавал адилхан байх албагүй. За тэгэхээр бид нэр их олонлогоосоо түүр аваад энэ бетануудыг үнэлж байгаа шүү дээ. Тэгэхээр түүр чинь болохоор хязгаарлагдмал. Их олонлогоос бид нэр авсан ганцхан түүр. Бид нэр нэг түүр аваад бетануудыг олцоход за дараа нь дахиад нэг түүр аваад бетануудыг олох юм бол чинь ондоо үнэлгээнүүд гарч ирнэ шүү дээ. Ондоо төвөр учраас. Тэгэхээр чинь бета нойлууд чинь болохоор санамсаргүй хувьсгч болж таарж штэ. Их олонлог дээр бол их олонлогийн параметр гэж ганц л юм байна. Их олонлогийн алдаа гэж ганц л юм байна. Тэ? Тэгэхээр тэр чинь болохоор арай илүү ерөнхий юм болж таарж. Тэгэхээр бидний энэ дээр болохоор тодорхой нэг төврөөс гарч авсан үлдэгдлүүдийн нийлбэр нь болохоор тэгтэй тэнцвэ гэж тавьчих. Тэгэхээр ямар ч төвөр авсан, ямар ч төвөр аваад бид нэр параметруудыг үнэлээ. За тэгээд үлдэгдлүүдийг нь аваад үзэх юм бол үлдэгдлүүдийн нийлбэр нь болохоор тийг байх нь шүү дээ. За тэгэхээр бид нэр өмнөх регресстэй бас ашигласан үлдэгдлүүдийн регрессийн үлдэгдлүүдийн дунд ч бас тэг гэж ярьсан шүү дээ. Тэгэхээр тгийг одоо бид нэр энэ чинь n туваах юм бол үлдэгдлүүдийн дундж болох юм байгаа юм шүү дээ, тэ. Тэгэхээр чинь нийлбэр нь тэг юм чинь дунд чинь бас тэг гэсэн үг гарч ирнэ шүү дээ. За дараагийнх нь болохоор бид нэр одоо шилбэ x i 1-ийн өмнө байгаа бета 1-ийг олох гэж байгаа гэж бодъё. За тэгэхээр би бета 1-ээр нь уламжлал авна шүү дээ. Энэ функцаас те энэ функцийг минимумчлахаар бета 1-ийг олох гэж байгаа юм чинь. Одоо би бета 1-ээр нь уламжлал авна. За тэгэхээр энэ чинь бол нийлбэл функц байна. Эхнийд тэгэхээр гаднаас нь уламжлал авна. Тэ. Тэгэхээр чинь бүх энэ i нийлбэрт байгаа 1-ээс n гэсэн нийлбэрт чинь болохоор бета ч болохоор i-аас хамаарахгүй шүү дээ. Тэ? Тэгэхээр би бол энэ нийлбэрээ задлж бичиж байгаа. Тус бүрээс нь болохоор одоо i-аар нь уламжлал авах гэсэн үг шүү дээ. Тэ? Тус бүрийнх нь болохоор квадрат нь урд нь бууж ирнэ. Тэ? Зэрэгт нь квадратаас нэг хасагдана. Дараа нь бид нэр үржих нь дотроос нь уламжлал авах тийм. Дотроос нь уламжлал авахаар нэмэгдэхүүн тус бүрийнх нь хувьд болохоор энэний өмнөхөр уламжлал авахар чинь хасах нэг гэж болно шүү дээ. Тэ? Бета 1 тэр уламжлал авахар чинь хасах нэг болчих тийм. За тэгэхээр бидний саяныхаа бичих юм бол хасах нэг бета хасах нэг үржих нь xi1 xi1-ийг нь үлдэх юм байгаа ч эндээс уламжлал авахар тийм. За xi1 за бид нар хасхыг нь бол бас хоёр талыг нь хасах туваагаад устгацсан байна. За тэгэхээр энэ маань болохоор эхлээд зөвхөн үг байна. Тэгэхээр энгийн регрессээр бид нар ярьсан. Энэ хэсэг чинь юу вэ?
Өнгөрсөн ярьлаа шүү дээ энэ хэсэг маань. Үлдэгдэл шүү дээ. Тэ? Регрессийн үлдэгдэл. За тэгэхээр регрессийн үлдэгдлүүдийг x аяудаар үржүүлээд нийцсэн нийлбэр маягаар тэг гэж гарч ийн шүү дээ. Тэгэхээр өөрөөр хэлбэл бид нэр энгийн регрессээр бид нэр ярьсан. Үлдэгдлүүд болохоор x-тэй корреляцгүй. Корреляц нь тэг гэсэн юм. Болж таарч байна. Тэгэхээр бидний энэ энгийн регрессээс гарч ирж байгаа гарсан үр дүн маань болохоор энэ дээр бас хадгалагдах нь шүү дээ. Одоо бас чирэгээс нь тавьж байна. Ямар ч чирэгээс бодоод үлдэгдлүүдийг гаргаж авах. Тэр үлдэгдлүүд чинь болохоор x тайлбарлагч хувьсчуудтай корреляцгүй байна. Тэ? Тэгэхээр одоо бид нэр цалингийнхаа жишээг аваад үзэх юм бол цалингаа би боловсролын жил за тэгээд би бас туршлага гэх хувьсчудаас хоёр хувьсчаас хамаараа регресс бодчихлоо. Тэгэхээр над үлдэгдэл үгүй шүү дээ. Тэ? Хүмүүсүүдийн цалин энэ хоёр хувьсчаар тайлбарлаж чадахгүй байгаа хэсэг гэж үлдэгдэл. Тэр үлдэгдэл бид нэр тэгээд боловсролын жил хоёрын корреляцийг бодоод үзэх юм бол энэ маань болохоор тэг байх хэрэгтэй. Жарч ирж байна тийм үү? Та нарыг нэг EVS дээр бодоод үзэхгүй шалгаад гэж байна. Тэгээ маш хүчтэй тийм үр дүн байна. За одоо бид нэр ингэ чи бид нэр ихэнхдээ регрессийн загвар дээр яадаг вэ гэхээр x-ийг нэг-нэгжээр өөрчилөхөд жишээ нь боловсролын жилийг нэг-нэгжээр өөрчилөхөд цалинд ямар өөрчлөлт гарах вэ гэдгийг бодмож сонирхдаг тийм. Тэгэхээр бид нэр өөрчлөлт хэлбэрээр биш чинь. Тэгэхээр би тэгштэйлийнхаа зүүн гартлыг өөрчлөе. Бас баруун гартлыг өөрчлөе. Тэгэхээр шалтгаан үр дагавар нь болохоор баруун гартлыг өөрчлөхөд энэ y-т ямар өөрчлөлт гарах вэ гэдгийг сонирхож байна гэсэн үг тийм. За тэгэхээр түүнийгээ бид нэр ингэ бичиж байна. Y-ийн өөрчлөлт болохоор юунаас хамаарах вэ гэдгээр x-үүдийн өөрчлөлтөөс хамаарна. X-үүдийн өөрчлөлтөөс. За тэгэхээр бидний налтын коэффициентууд гэхээр x-ийг өөрчлөхөд y-т гарч байгаа өөрчлөлтийг хэмжиж ийна гэсэн үг байна шүү дээ. Налтын коэффициент. Нөгөө огтлогч гэсэн хэсэг маань болохоор тогтмолоос тогтмол асагтаад өөрөө бол алга болчих тийм үү. Тогтмолын өөрчлөлт болохоор тэг штэ. Тэ? Тогтмолч өөрчлөгдөхгүй юм чи өөрчлөлт нь тэг. За тэгэхээр одоо бид нэр эндээс юу харж болж байна гэхээр бид нэр x-ийг x одоо шил би x-ийг нэг энэ нөлөөг харж байгаа гэж байна. Тэгэхээр x хоёруудыг би ерөөсөө өөрчлөхгүй гэж байна. Яг адилхан x2-оос xk-гийн хувьд. Тэгэхээр x2 чинь одоо шилбэл та нарын хүмүүсүүдийн туршлага гэж байж болно шүү дээ, тийм. Тэгэхээр яг адилхан 20 жилийн туршлагатай хүмүүс аваад үзэх юм бол тэгэхээр чинь үзэгдлээс үзэгдэл өөрчлөлт нь болохоор тэг байх нь шүү дээ. Бүгдээрээ 20 жилийн боловсролтой юм чинь, тийм. Тэгэхээр биднэрт болохоор биеийн загвар аваад үзэж байгаа юм болохоор тийм бол энэ x1 гэдэг боловсролын жилд нэгээр өөрчлөгдөж цалинд ямар нөөцлөлт гарч ирнэ гэдэг бета нэг өгч юм гэсэн. За тэгэхээр бид нэр ерөнхий тохиолдолд болохоор бета j нь болохоор бусад хүчин зүйлийн нөлөөг тогтмол гэж бусад хүчин зүйлийг утгыг нь тогтмол гэж үзэж хагаад j-дгээр хувьсагч нэгжээр өөрчлөгдөд y-т гарч байгаа өөрчлөлтийг бол бета j хэмжигнэ шүү дээ. Ойлгомжтой тийм. Бусад бүх хүчин зүйлүүдийг тогтмол утгаа авдаг гэж үздэг. Боловсролын жил яг адилхан 10 цаг. Эсвэл туршлага нь болохоор яг адилхан 30 жил. За эсвэл бол юу гэдгийг яг адилхан одоо юу гэдгийг арын алхтай гэж байна. Тийм хүмүүсүүд. За тэгэхээр энэ маань энгийн регресстэй яаж холбогдож байна вэ? Энгийн регресстэр болохоор бид нар юу гэсэн бэ гэхээр энгийн регресстэр юу гэж үзсэн бэ гэхээр зөвхөн x-тэй y тэнцүү бета 0 дээр нэмэх нь бета 1 x нэмэх нь u гэсэн загвар байгаа тийм үү энгийн регресстэр. Тэгэхээр u гэдэг чинь болохоор x-тэй ямар ч корреляцгүй гэсэн нөхцөл тавьж ирсэн шүү дээ. Тэ? Тэгэхээр одоо бол бид нар энэ дээр тэрх шаардлагагүй болчихлоо шүү дээ. Бид нар юуд байсан өсгчүүдийг аль хэдийн загвартаа шууд оруулаад ирсэн байна. Тэгэхээр бид нар юуд байсан өсгчүүдийг ихэнхийг нь загвартаа оруулаад ирсэн байна гэж найдах нь шүү дээ. Тэ? Тэгэхээр бид нар одоо энэ юу ч юм болохоор x-үүдтэй корреляцгүй гэж тавьж байгаа нөхцөл чинь энгийн регресс механизм нөхцлөөс хамаагүй сул нөхцөл байж таарна шүү дээ. Тэгж найдна гэсэн. Тэ? За энгийн регресс дээр болохоор энгийн гэсэн. X-үүд чинь
юутай корреляцгүй байна гэдэг чинь хизээ болох вэ гэдгээр x-үүд нь бүгднгийнх нь хувьд адилхан байна гэсэн үг байна. Тэгэхээр юунууд нь ондоо, x-үүд нь бүгдээрээ адилхан байна. За тэгэхээр байгалийн ийм лабораторийн туршилт бодоод үзье. Бид нэг ийм туршиж байгаа. За тэгэхээр бид имийг яаж туршдаг вэ гэдгээр хулгунууд дээр туршилт жишээлбэл тий. Тэгэхээр бид яг адилхан үйлдвэрийн хулгунууд олж авна. Тэгээд тэр хулгунууд нь болохоор бүгдээр ижилхэн орчинд өссөн. Зөвхөн төрхөөс нь ингээд яг адилхан тэр хулгунуудыг өсгөх нь биш үү? Яг адилхан хоол ижээл өгөөд тий. Яг адилхан асрамж. За яг адилхан одоо гэрэлтгүүлэг агаар жуултын орчинд ингэж өсгөх нь. За тэгэхээр тэдний болохоор ганц ялгаатай зүйл нь болохоор яах вэ гэдгээр тэднэрт бид нэр туршилт хийж байгаа зүйлээр ялгана. Тэгэхээр бид нар болохоор бүгднийг адилхан дооцтойгоор нэг өвчнөөр тарина. Одоо юу гэдгийг доохын вирус гэдэг ч юм уу эсвэл хамууны вирусаар гэдэг бүгдийг нь адилхан тарих нь шүү дээ. За тэгээд бид нар одоо тэр хулгунуудаа бас эмчилгээ хийнэ. Тэгэхээр заримынх нь хувьд болохоор эмчилгээ хийгээд заримынх нь хувьд эмчилгээ хийхгүй байх нь шүү дээ. Тэ? За тэгэхээр X ховсогч болохоор тэр эмчилгээнийх нь хэмжээ болж таарна. Тэгэхээр юу нь болохоор тухайн хулгунуудын бусад нөхцлүүд байх нь шүү дээ. Тэгэхээр бид нар бусад нөхцлүүдийг болохоор бүгднгийнх нь хувьд адилхан байлгацсан шүү дээ. Яг адилхан настай, яг адилхан үйлдвэрийн тийм хулгунууд гаргаж авч байгаа юм, сонгож авч байгаа юм чи. За тэгэхээр Y нь болохоор хэдэн нас орох нь вэ гэдгийг харна гэсэн үг. Тэгэхээр өөхөх нь тий. Тэгэхээр Y нь болохоор өөхөх үгүй юу? Хэр удаан амьдрах вэ гэдэг чинь хэдэн минутаар амьдрах вэ? За тэгээд X нь болохоор хэдийн хэмжээний одоо эмчилгээний дооц хэрэгэлсэн бэ? Заримд нь болохоор 0 дооц өгсөн. Заримд нь болохоор одоо бүтэн эмчилгээ хийсэн байх нь шүү дээ. Тэ? Тэгэхээр юу нь болохоор одоо манай хулганы амьдрах нас нөлөөлж болох бусад бүх хүчин зүйл байх нь. Тэгэхээр тэр бусад бүх хүчин зүйлүүд нь болохоор туршилтын хулгунуудын хувьд болохоор бүгднийх нь хувьд адилхан байх нь шүү дээ. Адилхан байх гэсэн үг тийм. За тэгэхээр нийгмийн ухаанд болохоор бид нэр ийм хулгунууд олддгоо. Хулгунууд байх боломж байхгүй тийм. Тэгэхээр хүн болгоны чинь хувьд болохоор X-үүд нь ондоо X-үүдтэй. Тэгэхээр юунууд нь болохоор ондоо байх нь шүү дээ. Тийм. Тэгэхээр олон улсын регрессийн загвар болохоор биднэрт юу болгож яаж байна гэхээр ямар орчин бий болгож өгч чадж байна гэдгээр бид нар үндсэндээ болохоор тэр лабораторийн орчин бий болгож байгаа байхгүй. Гэхдээ одоо бид нар X1-ийн Y-т үзүүлж байгаа нөлөөг сонирхож байгаа. Гэхдээ болохоор бид нар X-үүдийг нь бид нар бүгднгийнх нь адилхан байх албатай гэж үзэхгүй шүү дээ. Бид нэрийг загвартаа шууд илээр оруулчаад за ингэж оруулсныхаа дараа болохоор бета нэгийг гаргаад авчиж байна. Тэгэхээр X1-ийн үзүүлж байгаа нөлөө нь юу юм бэ? За мэдээж бол лабораторийн орчинд тийм цэвэр одоо туршилт хийх боломжгүй байгаа тохиолдолд олон өсөж регрессийн загвар ашиглах шаардлагатай болно. Одоо жишээлбэл тэр үйлдвэрийг нь одоо оруулж ирдэг ч юм уу. За эсвэл одоо нас нь ондоо авах юм бол тэр хулгунуудынх нь тэр насыг нь одоо ондоо тайлбарлагч өсөж оруулж ирэх нь шүү дээ. Гэхдээ болохоор тэднэрт тийм боломж байдаг. Цэвэр туршилт хийх. Яг гэх юм бол манад чинь тийм хулгунууд чи Японд хийх юм байна. Солонгос ч гэсэн тэр хулгунуудаа Японоос авдаг юм байна. Японы нэг лаборатори болохоор яг адилхан хулгунууд гаргаж өгдөг. Яг адилхан үндсэндээ нэг хэсээс нэг төрлийн юм гений онцлогтой тийм хулгунуудыг үйлдвэрлээд лабораториудад нийлүүлдэг. Дэлхийд даяар. За заримдаа бид нар болохоор зөвхөн нэг хөвсгчийг өөрчлөөд за түүний цалинд үзүүлэх, эргэж үзүүлэх нөлөөг бол батхаас гадна хоёр хөвсгчийг бид нар өөрчлөөд за түүний одоо үзүүлэх нөлөөг бас сонирхож жишээ бид нар туршил хийлээ гэж бодоход за би боловсрлоо 1 жил нэмээд дээр нь одоо би жишээлбэл үгдээ англи хэлнийхаа төвшин би нэг жил дэше өсгөх юм бол хүний цалинд ямар нөлөө гарч байна гэдгийг болохоор нэг шатна шүү дээ. Хоёр өсгөж.
өөрчлөөд нөлөө нь болохоор энэ хоёрын нийлбэр болж таарна шүү дээ. Тийм ээ? Энэ жигээр хоёр нийлбэр авсан нь нэг нь нэг чинь ондоо гэсэн. Нэг нь жилээр авах нөгөөх нь одоо англи төвшинүүдээр байсан. Тийм шүү. Одоо хоёрын жил байсан бол ийм шүү байна. Тэгээ одоо энэ дээр нэг нь болохоор за боловсрол нь одоо жил байлаа гэж бодоход энэ маань болохоор сар байлаа гэж байж болно шүү дээ. Тийм. За тэгэхээр энийг чинь болохоор бета генүүд нь болохоор бүгдээрээ адилхан төвөрг байна гэсэн үг. Цалин маань болохоор төвөрг байгаа юм чинь. Бетанууд болохоор дандаа төвөрг. Нэг нь одоо жилээр бодоод нэг нь сараар бодоод нэмэхлэр чинь нэг нь нөгөө нэг жилийн шилжүүлэх бол хариу номдоо орж юм шүү. Алдаад орж юм. Хамаагүй шүү дээ. Яагаад гэх юм бол одоо жилийн өөрчлөлт гэдэг чинь нэг жилийн өөрчлөлт, нэг гэсэн тоогоор сарын өөрчлөлт чинь нэг сар гэсэн гарч ирнэ те. Тэгэхээр чинь нэгийг бид нэр энэ төгрөгөөр үржүүлнэ. Тэгэхээр чинь бета ген болохоор нэг сар одоо нэг төвшин тийм бид нэр IELTS-ийн оноо гэдэг аваад үзэх юм бол нэг оноо IELTS-ийн 7 8 билүү? 9 үү те. За тэгэхээр би IELTS-ийн оноогоо 5-аас 6 болголоо гэж бодъё те. Тэгэхээр чинь нэг өөрчлөлт гарч ирж штэ. Нэг чинь өөрчлөлт. Тэгэхээр бета G чинь нэг IELTS-ийн нэг чинь өөрчлөлт харгалзах цалингийн маань өөрчлөлт төгрөгөөр гарч ирэх юм байна штэ. Төгрөгөөр. Тэгэхээр энэ чинь нэгийг үржихэн төгрөг. Бета G-нүүд чинь дандаа адилхан төгрөг. Тэгэхээр төгрөг дээр бид нэр үргэлж төгрөгийг нэмж байна. За бид нэр энэ түрүүн зүг ярьсан байгаа тийм тааруулнаа гэх. Тэгэхээр бид нэр I-гаар хүний цалин, E-гээ цалин гэж үзэх юм бол янз бүрийн төвсгч араас K төвсгчудаас хамааруулаад үнэллээ гэж бодъё. Тэгэхээр бид нэр N шиг хүний мэдээлэлтэй ашиглаад загвараа үнэлчихэд бид нэр энэ бета 0, бета 1 малгай хэмждэг үнэлгээнүүд өгнө. За тэгэхээр би үнэлгээнүүдийг ашиглаад I-гаар хүнийхээ X мэдээллүүдийг ашиглаад тааруулсан утгыг нь олно. Цалингийнхаа тааруулсан утга ийм X-үүдтэй хүний авах ёстой цалин гэ. За тэрийг бид нэр бодд авж байгаа цалингаас нь хасна. За тэр маань үлдэгдэл болж таарна тийм. За энэ үлдэгдэл маань заавал тийг байх албагүй. Манай загвар бол хизээч төгс биш. Төгс явах боломжтой. Төгс загвар гэж юусоо байхгүй. За тэгэхээр бид нэр юу харсан бэ гэхээр энэ энгийн хамгийн баг квадратын аргын нөгөө нэгдүгээр нөхцөл ёсоо энэ үлдэгдлүүдийн нийлбэр бол тэг байсан тийм. За хоёрдугаар нөхцөл ёсоор болохоор энэ үлдэгдлүүд болон X-үүд хооронд болохоор корреляц нь бол тэг гэсэн шүү дээ. Тийм. За тэгэхээр Y малгайч нь болохоор X-үүдээс хамаарсан шовмон функц байгаа байхгүй юу? X-үүдээс хамаарсан. Тэгэхээр бид нэр түрүүн нь болохоор үлдэгдлүүд X тус үртэй корреляцт нь тэг гэж хэлсэн. Тийм. Тэгэхээр одоо энэ U малгайтай чинь бас корреляц нь тэг бол. Яагаад гэх юм бол U малгайт чинь болохоор X-үүдээс хамаарсан шовмон функц байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ маань болохоор бас нэг чухал нөхцөл. За тэгэхээр бидний түрүүний ярьсантай дунджийг нь аваад үзэх юм бол одоо бид энэ тэгшитгэлээсээ хоёр талаас нь ингээд дунджийг нь авчиг гэж бодъё. Тэгэхээр би энийг нь n үзэгдлээрээ нэмээд n-д нь хуваачиг гэж. Тэгэхээр энийг нь нэмээ адилхан n үзэгдлээрээ нэмж ягаад n-д хуваачиг гэж бодъё те. Тэгэх юм бол энэ талд нь болохоор y малгайны дундаж гэж зүйл гарч ирнэ. За энд нь болохоор бета 0 малгай бета 1 малгай үрчхэн x1-ийн дундаж гэсэн зүйл гарч ирэх нь шүү дээ. Тэ? А-уудаар нь болохоор бид нэр дунджийг нь олцсон юм чинь x1-ийн дундаж байгаа нь шүү дээ. Дундаж боловсролын түвшин гэдэг чинь. x2 нь болохоор дундаж туршлагын түвшин, тэ? За тэгэхээр бидний регрессийн загвар дээр тэгэхээр юу харагдж байна вэ гэхээр энийг чинь бид нэр түрүүний хичээл дээр ийм байгаа тохиолдол нь хоёр хэмжээс тогтворгуудаар зурж үзчихсэн шүү дээ. Тэгэхээр дунджууд бол манай регрессийн шулуун дээр оршиж байгаа нь шүү дээ. Регрессийн шулуун дээр x-ийн дундаж, y-ийн дундаж оршиж байсан. За k хэмжээс дээр мөн адилхан. Бид нэр энэ x, y, k гэдэг дунджуудыг орлуулах юм бол тэр дунджууд нь болохоор манай регрессийн хавтгай дээр оршино гэсэн үг. Ойлгомжтой тийм.
За бид нар болохоор түрүүний хичээл дээр энэ хэлбэлцлийг задлах тухай явуулсан. Нийт квадратуудын нийлбэр гэдгийг болохоор y гэдэг бидний тайлбарлахыг хүсэж байгаа хувьсгчийг хэр хэлбэлцтэй байгаа юм бэ гэдгийг нь болохоор SST-гээр тэмдэглэсэн шүү дээ. Тэгэхээр бид нар n-ээс хасах 1 гэдэг доор нь байсан бол энэ чинь y-ийн вариацийн томьёо байгаа шүү дээ, тийм төвөрийн вариацийн томьёо байна. За гэхдээ бид нар n-ээс хасах 1-гүйг нь бид нар болохоор нийт квадратуудын нийлбэр гэж нэрлэдэг. Үндсэндээ болохоор y гэдэг цалинч хүмүүсүүдийн цалин чинь дунджаттайгаар харьцуулахад бид нь хасж гин гэсэн. Хэр хэлбэлцтэй байд юм бэ дээшээ доош гэдгийг хэмжиж гин гэсэн. Тэгэхээр бид нар энэ хэлбэлцлийг тайлбарлахыг хүсэж байгаа шүү дээ. Нийт квадратуудын нийлбэрийг тайлбарлахыг хүсэж байгаа. Тэгэхээр энийг бид нар үргэлж хоёр хэсэгт задлж болно гэсэн. Нэг нь болохоор тайлбарлсан утгуудын квадратуудын нийлбэр байна. Тэгэхээр энэ болохоор манай түрүүний y малгайтгаанууд чинь нөгөө регрессийн хавтгай дээр байгаа цэгүүд шүү дээ. Тэ? Тэр маань болохоор дунджаасаа хэр хэлбэлцэж байна гэдэг нь SSI тайлбарлагдсан квадратуудын нийлбэр. За мөн үлдэгдлүүдийн квадратуудын нийлбэр гэсэн хэсэг. Хоёр хуваагдсан тийм. Тэгэхээр бид энгийн регрессийн хүрээнд болохоор бид нэр гаргалгааг хийж үзсэн шүү дээ. Тэгэхээр олон хувьсгчдэр болохоор арай жоохон төвөгтэй. Тэгтээ бол загч маань яг адилхан. За тэгэхээр нийт хэлбэлцэл маань болохоор y-ийн нийт хэлбэлцэл болохоор бидний тайлбарлаж чадсан хэсэг гэж байна. Чадаагүй хэсэг гэсэн. Тэгэхээр бидний зорилго бол аль болох энийг л бага байлгах зорилготой шүү дээ. Тийм. Энэ маань өндөр байвал манай цагаар маань сайн гэсэн үг байна. За тэгэхээр бидний детерминацийн коэффициент гэж зарим хүмүүс ярьдаг. Зарим хүмүүсийн болохоор гой сонсогддог болохоор энэ хэлийг хэрэглэдэг юм шиг. Ихэнх тохиолдолд болохоор r квадрат гэж хүмүүсүүд энийг нэрлэдэг. r квадрат. За r квадрат нь болохоор y-ийн төвөрт байгаа хэлбэлцлийн хэдэн хувийг нь манай загвар тайлбарлаж чадж байна гэдгийг харуулна гэсэн. Тэгэхээр нийт хэлбэлцлийн total sum of square нийт квадратуудын нийлбэрийн хэдэн хувийг нь энэ загвар маань explain sum of square. Тэгэхээр бид нөгөө түрүүний томьёоноос болохоор энэ режид үлдэгдлүүдийн квадратуудын нийлбэрийг хуваахад нийт квадратуудын нийлбэр гэсэн үг тийм. Тэр энэ тэг байх юм бол энэ тэг байх юм бол r квадрат маань нэг байна шүү дээ. За та нар одоо r квадрат маань нэг байх тохиолдлыг бодоод үзье. r квадрат. Тэгэхээр та нар энгийн регресс дээр бодоод үзэхгүй. Энгийн регресс дээр хоёр хэмжээс тогтворгуул дээр. Тэгэхээр хэвтэй тэнглэгтээр нь бид нэр x-үүдээ авцсан. Босоо тэнглэгтээр нь y-ийг авцсан тийм. За x нь бид нэр тэгэхээр боловсрал гэж үзчихье. Y-гээ бид нэр цалин гэж үзчихье. Тэгэхээр r квадрат нь хизээ нэг бай. Алдаан тэг үз. За тийм. Алдаан хизээ тэг баг. Нэг x i-ийн утгыг x i-с авсан y-ийн утгыг шулуун дээр явуулсан. За тэгэхээр бид нэр төвөр авцсан чинь төврийн мэдээгээ ингээд зураад үзсэн чинь яг цэвэр шулуун гарч явах юм болов. Цэвэр шулуун гарч явах юм бол r квадрат нэг байх нь шүү дээ. Тэгэхээр бодит амьдрал дээр хизээч ингээд тоогоо зураад үзэхэд шулуун гардаггүй байхгүй. Шулуун гарах. Э чин бодит амьдрал гэдэг чинь зүгээр нэг математикийн томьёоноос үүсдэг зүйл биш шүү дээ. Шугам функцаас үүсдэг юм биш. За тэгэхээр r квадрат нэг юм уу? Нэгтэй маш ойрхон байх юм бол бид нэр жоохон өмчлөгөө болоод эхэлнэ. Ямар нэг юм буруу болоод байна. Зарим хүмүүс болохоор одоо юу гэдгийг их саний юм хийдэг. Тэгэхээр төсвийн орлогыг одоо жишээлбэл төсвийн орлогыг тийм ээ за 1000 төгрөгөөр илэрхийлжээ. За тэрийг нь болохоор төгрөгөөр илэрхийлсэн төсвийн орлогоос хамааруулаад би эргээс бодлоо гэж байна. Тэ. X-үүд нь болохоор миний төгрөгөөр илэрхийлэгдсэн. Y-г нь болохоор 1000 төгрөгөөр илэрхийлэгдсэн. Тэгээд жилүүдийнх нь ингээд би 10 жилийн тоо мэдээлэл ингээд зураад үзэх юм бол энэ маань үндсэндээ болохоор нэг хувьсгчийг өөрөөр нь тайлбарлаж ийн гэсэн үг болж штэ. Тэ. Тэгэхээр энэ бол энэ тохиолдолд бид нэр маш тэнийг юм хийж ийн гэсэн үг. Тэгэхээр энэ тохиолдолд бид нэр зүгээр яг цэвэр шулуун гаргаж байгаа. Бодит амьдрал дээр хизээч зөв үргээс ашиглаж байгаа тохиолдолд r квадрат гэхээр нэг байх боломж байх нь штэ. Тэ. За r квадратыг бид нар бас өөрөөр тайлбарладаг. Тэгэхээр бид нар y i гэдэг нэг юм ярьлаа. Яг бодит авж байгаа цалин.
За Y-га малгай гэдэг нэг юм ярьлаа. Тэгэхээр бидний загвараас тохируулж авсан, тааруулж авсан утга гэдэг тийм. Тэгэхээр бид нар энийг N хүний хувьд бол ингээд ажиглалаа гэж бодъё. Цалингийг нь. За бүс N хүнийхээ хувьд цалингийг тааруул. Тийм загвараасаа тааруул. За тэр хоёрын корреляцийг нь олох юм бол тэр мэн R квадрат гэсэн. R квадрат. За тэгэхээр бид нар энэ дээр зүгээр бүр томьёог нь бичсэн байна шүү дээ. Y-г голчоос хазаахаа заал. Y-г малгай голчоос хазаахаа заал. Тэгэхээр Y-ийн малгай чинь уул нь одоо энэтэй адилхан. За гэхдээ би болохоор бүр илүү тодорхой байлгах гад яг ерөнхий томьёог нь бичсэн байна шүү дээ. Энэ хувьсагч голчоос хазаахаа заал. Тийм квадратуудын нийлбэр. Хуваах нь болохоор стандарт алдаанууд юм болоо. Юу гэдэг шүү дээ. Өчигдөр байдаг шүү дээ корреляцтай тийм. Корреляцтай. За тэгэхээр квадрат зэрэг дэвшчээ. Тус бүрдээ байгаа квадрат. R квадрат гэдэг бол Y малгайнуудын корреляцийн квадрат гэсэн үг байна. Ойлгомжтой. Корреляцийг бид нэр хвчлээ R-аар тэмдэглэв. Корреляц. Тэгэхээр R квадрат гэдэг нь болохоор корреляцийн квадрат зэрэг дэвшүүлсэн гэсэн үг байна шүү дээ. За энэ загварын нэг онцлог бол энэ олон үсгийн регрессийн загварын нэг онцлог бол бид нар энэ загварт x-үүдийг ингээд нэмээд авах тусам энэ R квадрат ерөнхийдөө өсөөд идэг. Тэгэхээр бид нэр тийм тайлбарлах хувьсчууд ингээд нэмээд авах тусам R квадрат үргэлж өсөд байх нь шүү дээ. Энэ маань болохоор улам бүр манай нөгөө жинхэнэ y-уудаа ойртоод байна гэсэн байна шүү дээ. Эднэр болохоор x-үүдийг нэмэх тусам энэ маань одоо энд улам бүр ойртоод байна гэсэн. За хизээч буурахгүй байх. Хизээч буурдаг. R квадрат хувьсгал нэг. За тэгэхээр бид нар юу гэсэн дүгнэлтэнд өрөх вэ гэхээр ямар ч хамаагүй энэ Y-ийг тайлбарлахад уул нь ямар ч хамаагүй, ямар ч үндслэгүй хувьсгчуудыг регресстэй оруулаад авах юм бол R квадрат чинь бас өсөөд авах нь шүү дээ. Тэ? Тэгэхээр энэ чинь ямар ч хамаагүй хувьсгчуудыг бид нэр регресстэй оруулаад аймаар байгаа байхгүй. Тэгэхээр бид нэр ямар зарчим баримтлах хэрэгтэй юм бэ? Тэрийг нь бид нэр бас дараагийн хичээлээр үзэх байх. За одоо бид нэр гажлтынхаа тухай ярив. Гажлтынхаа тухай. Тэгэхээр хүлээгдэж байгаа утга гэсэн үг ашиглана гэсэн үг тийм. Хүлээгдэж байгаа утга нь экологийн параметраас ямар зөрүүтэй байна түүнийг бид нар ажил гэж нэрлэж байгаа шүү дээ. Тийм ээ. За тэгэхээр бидний энэ энгийн хувьсчийн регрессийн загвараас ялгаатай энэ загвар маань болохоор нөхцлүүд маань бас за үндсэндээ бол төстэй тийм. За тэгэхээр параметруудынхаа хувьд шугам байна. За x-үүд болохоор шугамын хувиргалт хийх хувьсчууд байж болно. Гэхдээ бидний гол зарчим болохоор бетанууд болохоор шугам байна. Тэгэхээр ямар нэгэн квадрат зэрэг дэвшээгүй нэгийг хуваах нь бета 0 гэсэн юм байхгүй, логарифм бета 0 гэсэн юм бас байхгүй. Үг дээрээ шугам параметрууд байх хэрэгтэй. Хоёрдугаар нөхцөл болохоор ажилтгүй байхыг батлахад ашигладаг хоёрдугаар нөхцөл болохоор энэ санамсаргүй төв байна. Тэгэхээр би хүмүүсүүдийн санамсаргүй мэдээллийг зөвлөв. Тэгэхээр Улаанбаатар хотоос хүмүүс цуглуулна, Монголтаагаас Монгол хүмүүсүүдийн тухай судалгаа хийж байгаа бол за дархнаас, баян үлгийгээс гэх мэтлэн сонгогдох магадлалууд нь хүмүүсүүдийн бүгднгийнх нь адилхан байна. За тийм төврийг бид нэр санамсаргүй төв гэж байгаа тийм. За нөхцөл төлөөлөлт нь тэг байна гэж түрүүний ярьчихсан байна. Энэ бол юу вэ? За энгийн регресс дээр бид нар x болохоор x гэдэг зүйл ганцхан ширхэг өсөж байсан шүү дээ. Тэгэхээр x болохоор хувьсдаг байна гэж хэлсэн. Тэгэхээр бүх хүмүүсүүдийн хувьд болохоор x нь адилхан байна гэж байж болохгүй гэсэн нөхцөл тавьсан шүү дээ. Тэгэхээр одоо энэ дээр болохоор нэг юу болохоор өргөтгсөн хуулиар нь болохоор ийм төгс коллинарити байх ёсгүй гэсэн нөхцөл байна. Тэгэхээр коллинарити гэдэг нь болохоор ер нь бол ко гэдэг нь болохоор хамтдаа гэсэн үг.
Linearity гэдэг нь болохоор үндсэндээ тийм шугамн байдал. Тэгээд хамтдаа одоо тийм шугамн хамаарал гэсэн үг байна шүү дээ. Collinear гэдэг нь болохоор хамтдаа болохоор юм шугамн хамаарал ордог гэсэн үг байна. Тэгэхээр x-үүд нь болохоор тийм хамааралд орж болохгүй гэсэн юм. Нэг x нь нөгөөгийнхөө эсвэл бусдаасаа хамаарсан шугамн функц байж болохгүй. За энийг нь бид нэр төгс collinearity байж болохгүй гэсэн хүчлэг гэж тань. Ойлгомжтой байх тийм. Гэхдээ эн чинь болохоор төгс гэж байгаа шүү дээ. Төгс ус хамаарал байж болно. X-үүд хоорондоо төгс ус хамааралтай байж болно. Харин төгс шугамн хамааралтай болоод байж болохгүй байна шүү дээ. За одоо жишээлбэл та нар энэнд одоо хэр оролцож байна? Манайд одоо жишээлбэл ийм оруулж ирсэн байна. Ийм сонгуулийн орон нутгийн сонгуул болох гэж байгаа шүү дээ. Тэгэхээр сум дөрвийн сонгуул. Та нар тэгэхээр сонгогчдоо таньж гинэ байж. За энэ бол манай 1-р хараас дэвшиж байгаа 2 сонгогч байна. Ардсан намын. За ардын намынх бол орж ирээгүй. За гэхдээ бид нэр сонгуулийн үр дүнг харахаар чинь үндсэндээ л ардсан нам эсвэл ардын нам гэ 2 үндсэн нам байгаа шүү дээ. Санал ав. За тэгээ би ингээ намын санал хэд авч ийнэ гэдгийг би тайлбарлах чагаа гэж байна. Намын санал. Тэгэхээр одоо манай хороонд чи юу гэдгийг нэг 5000 хүн байлаа гэхэд тэс сондын хэрэгтэй. Тэгэхээр тэр 5000-аас А-д нэр дэвшигч хэдийг авч байгааг нь би загварчлах чагаа гэж байна. Тэгэхээр А-г нь одоо би А нам гэж хэлж байна. Б-г нь болохоор одоо ондоо нэг нам тийм. Тэгэхээр энэ саналын тоонд юу нөлөөлд юм бэ? Та нар юу гэж бодож байна? Та нар жишээлбэл хэний төлөө яаж саналаа өгдөг? Царайг нь харж байгаа дөө. Илүү царайлагдана. Боловсролтно. Тэгэж чи одоо манай их хурлын гишүүдийг харж хагаад боловсролгүй мөртөө боловсролтой гэж яваад байгаа хүмүүс бас байд юм байна шүү дээ, тий? Их сургууль төгсөөгүй мөртлөө төгссөн гэдэг шалгадаг газар байдгүй юм шүү. Уул нь бол сонгуулийн ерөнхий ороо шалгаж явах хэрэгтэй. Харамсалтай болохоор тэр ажлаа сайн хийдэг юм шиг байна, тий? За, миний таамаглалт бол инглаа гэж байна. Би одоо энэ намын хүмүүсүүдийн мэдээллийг бол ингээд харж байна. Тэгсэн чинь болохоор надад нөгөө намын хүмүүсүүдийн мэдээлэл огт байхгүй. Тэгэхээр энэ нам нь болохоор мөнгөтэй нам байна шүү дээ. Тэгээд юмаа хэвлээд ингээд заадаг. Маш хэмжээний мөнгөтэй тий. Гоё юм. Үнэтэй цаасан дээр ингээд юмудаа ингээд бичээд маш олноор ингээд хараад. Тэгэхээр би сурчлагын зардал гэдэг зүйл санал нөлөөлдөг гэж үзчихье. За тэгэхээр би хоёр намтаа гэж үзчихье. Тэгэхээр сурчлагын зардал А намын хэдий. За сурчлагын зардал Б нам хэдий. За тэгээд үндсэндээ болохоор би одоо юу гэдгийг нийт одоо санал өгж байгаа хүмүүс энэ хоёр нам нийлээд одоо хэдийн хэмжээний мөнгө сурчлагаандаа зарцуулсан гэдгээр нь болохоор тухайн дүүрэг зарим дүүрэгт ч хүмүүс огт саналаа өгдөггүй шүү дээ. Оролцооныхоо идэвх нь маш бага. Зарим дүүрэгт нь маш өндөр оролцоотой оролцдог тийм. За би тэрийг нь одоо жишээл магадгүй заварчлах гад А дээр нэмэх нь Б нийт сурчлагын зардлыг нь оруулчлаа гэж. За энэ дээр ямар асуудал вэ? Тэгэхээр миний иргэсэн загвар болохоор Y тэнцүү бета 0 дээр нэмэх нь бета 1 үүсгэх нь x1 нэмэх нь бета 2 дээр 2-ыг үүсгэх нь x2 за нэмэх нь бета 3-ыг үүсгэх нь x3. Тэгэхээр гурван тайлбарлагч хувьсгч оруулчлаа шүү дээ. Энэ гурван хувьсгчдын хооронд ямар хамаарал вэ? x3 чинь тэнцүү x1 дээр нэмэх нь x2 болчиход байна шүү дээ. Тэгэхээр шугам нөгөө хоёроос хамаарсан шугам функц болж таарж штэ. Уртлагын коэффициентууд нь адилхан 1 x1 дээр нэмэх нь x2. За эсвэл бол x1 гэдэг чинь x3-аас хасах нь x2 юм байгаа юм тэ. За тэгэхээр гурван хувьсгчдын хооронд нэг шугам хамаарлаа. Тэгэхээр ийм зүйлийг бид нэр төгс multi-collinearity гэж нэрлэж байгаа. Тэгэхээр ийм загварыг үнэлж болохгүй. За хоёрдугаар жишээ байж байна. Би одоо жишээлбэл та нарын Coca-Cola-ны хэрэглээг хэмжиж байгаа гэж байна тийм. За тэгэхээр би илүү өндөр орлоготой хүмүүс
илүү их Coca-Cola уудаг байх гэж бодож байгаа. За тэгээд би бас энэ Coca-Cola чинь түрүүний хичээлийн түрүүнд ярьснаа өндөр орлоготой болох тусам энэ маань болохоор шугамн бус байх хэрэгтэй. За тэгээд би одоо энэ квадрат зэрэг төвшөөд оруулчих. За энэ дээр ямар асуудал вэ? Энэ юу нь болохгүй. Нэг үсгч X хоёрын X-ийг ямар квадрат шугам гэдэг асуудал нь уу? За хоёр ховсгч нэг ховсгч нь ороод за нөгөөх нь болохоор хувиргалт тэгээд оруулах нь үндсэндээ болоод тэр нь бол асуудал биш. Гэхдээ энэ дээр бидний саяны төгс мультикулинариттэй холбоотой асуудал. За тэрийг та нар харж чадж байна. Яагаад адилхан гэж? Багаас одоо ингэ логарифм x квадрат гэж байна шүү дээ. Энэ чи юу гэж хуурдаг вүлээ? 2-ыг үржих нь логарифм x болдог үстэй. Тийм үү? Тэгэхээр 2-ыг үржих нь логарифм орлого гэсэн үг болох нь шүү дээ. Тэгэхээр манай энэ ховсгч чинь болохоор энэ ховсгч чинь юу ах нь? Эхний ховсгчийг x1-ийг үржих нь 2 гэсэн үг болж таарах нь шүү дээ. Тэ? Тэгэхээр үндсэндээ болохоор бид нэр яг адилхан хоёр ховсгчийг хоёр удаа орлуулсан байна. Нэг нь болохоор бета 1 гэдэг коэффициенттай, нөгөөх нь болохоор 2-ыг үржих нь бета 2 гэдэг коэффициенттайгаар орсон байна шүү дээ. Тэ? Тэгэхээр ийм байж болохгүй. За хэрвээ та нар үндсэндээ шугам нөлөөг үнэхээр оруулж ирья гэж байгаа бол орлогоосоо логарифм авчаад гаднаас нь квадрат авах хэрэгтэй. Тэгжээж хэрэглээс таа. За тэгэхээр энэ теорем байгаа. За энэ хичээлийг өмнөхдөр бид нар бол баталгааг нээжсэн. Олон өсгчийн хэрэглээсээр баталгаа нь илүү бичлэгтэй маш их жоо. За тэгэхээр бид нар баталгааг үүсэж байна. Тэгэхээр теорем маань юу гэсэн үг юм бэ гэхээр бидний энэ A1-ээс A4 гэдэг нөхцөл хангагдсан байгаа тохиолдолд энгийн хамгийн бага квадратын ердийн хамгийн бага квадратын аргыг үнэлэгчийн те хүлээгж байгаа утга нь их олонлогийнх тагаа тэнцүү. Тэр үндсэндээ бол ажилт байхгүй гэсэн үг байна шүү дээ. Ажилт байх. За дараагийн асуулт нь байна. За ажилтгүйгээ ярьчлаа. За тэгвэл бид нэр ингээд янз бүрийн юм ачин хувиргалтууд хий. За нэгдүгээр хувиргалт нь болохоор бид нэр энэ регрессийн загварт ямар ч хамаагүй хөвсгч оруулж ий. Ямар ч хамаагүй те. За тэгэхээр одоо юу гэдгийг би цалин те. Цалинд одоо жишээл ямар ч хамааралгүй ямар хөвсгч байж болох вэ? Хүүс нөлөөл. За өндөр тухайн хүний өндөр ажлаас хамаарат нөлөөлнө. За царай бас ажлаас хамаарат нөлөөлдөггүй юм байна уу? За би хүмүүсүүдийнхээ цалин тайлбарлах гэдэг байгаа шүү дээ. Цалин яагаад ийм ондоо байд юм бэ? За шашин шүтлэг цалинт хамаардаггүй гэж тавьж байна те. За үнэхээр нөлөөлдөг байж магадгүй хүмүүс одоо ажил багтаа шашин шүтлэгтэйг нь асууж авдаг болов уу яадаг бол. Зарим одоо байгууллага заавал одоо шашинд итгэдэг байх хэрэгтэй гэж байгууллага байна. Шашны байгууллагууд бол заавал тэгэн те. Заавал итгэдэг байх хэрэгтэй. За өөр тэгвэл огт хамааралгүй юм байж байна. За хүүхдийн цоо гэх юм бол бас цалин нөлөөлнө. Одоо олон хүүхэдтэй хүмүүсүүдийг бас за ялангуяа одоо төрөх наснд байгаа эмэгтэйчүүдийг бас хүмүүс ажил авах сонирхол бага байна. Яа гэх юм бол чинь төрхийн болвол бид нэг сэтгэлээтгэл нь ажлын байрыг нь хадгалж явах стайл хэсгээд ажил олгочтой янз бүрийн дарамт өчрдөг гэж ярьдаг шүү дээ хүмүүс те. За тэгэхээр бид нар ямар нэгэн тийм огт хамааралгүй зүйлийг оруулчлаа гэж байна. За магадгүй одоо юу гэдэг тухайн хүний ямар кинонд дуртай нь гэдэг юм. За тэгэхээр бас кино театрт ажиллах юм бол тэр нь яа тийм болов нөлөөлд юм болов. Ямар цаавал болохгүй зөвлөө цай уулдаг юм байна.
За тэгэхээр өглөөний цайн дээр одоо юу гэдгийг хэдэн миллиграм цай уудаг нь бол хамааралтай байх тийм үү? Тэ 2 аяг цай уудаггүй, хагас аяг цай уудаггүй гэдэг нь бол хамааралтай байх. Гэхдээ хүн болгоны хувьд энэ чинь ондоо штэ. Тэ ховсгч бодвол мөн үү мүү. За тэрийг бид нэр ингээд оруулчлаа гэж иргэсийн загвартаа. Тэ цалинд нөлөөлөх одоо нөлөө байна уу? Тэ. За тэгэхээр бид нэр ингээд оруулсан. За тэгэхээр бидний цалин үзүүлэх нөлөө байна болохоор энэ X3 гэдэг тэр цайны хэмжээ чинь болохоор ямар ч нөлөө байхгүй. Үнэхээр нөлөө байх юм бол энэний мэдээллийг ашиглаагүй ямар ч хамаа авахгүй гэсэн. Тэгэхээр бид нэр энэ дээр нөхцөлдсөн эсвэл бол одоо юу гэдгийг боловсрол туршилттай нөхцөлсөн хоёртаа яг адилхан. За тэгэхээр нөлөө байхгүй байна гэдэг маань болохоор бета 3 гэдэг коэффициент чинь болохоор их олонлог дээр тэг гэсэн үг байна шүү дээ. Тэгэхээр ямар ч хэмжээний хамаагүй цай ус хамаа авахгүй тэг гэдэг коэффициентээр үржигдээ. Манай хүлээгдэж байгаа цалинд болохоор нөлөө үзүүлэхгүй наа гэсэн үг тийм. Зөвхөн x1 x2 нөлөө. За тэгэхээр бид нэр болохоор юу гэж хэлэх вэ гэхээр ямар ч хамаагүй хөвсгчийг бид нэр регресстэй орууллаа гэд энэ мэн манай ажилтнад нөлөөлөхгүй. Тэгэхээр манай нөгөө бета 1-ийг үнэлээхэд үнэлэгч маань ажилтгүй, бета 2 үнэлээхэд ажилтдаг. Тэгэхээр хамаагүй хөвсгчийг өөрч орууллаа гэд ийм зардалгүй юм шиг харагдаж штеп. Тийм. За зардал нь хаана гарч ирдэг вэ гэдгээр вариацд гарч ирдэг. Тэгэхээр бид нь ямар ч хамаагүй хөвсгчийг ингээд оруулаад нэмээд оруулаад авах юм бол энэ үнэлэгчүүдийн чинь болохоор вариац нь нэмэгдээд байдаг. Тэгэхээр вариац нэмэгдэх тусам болохоор үнэлэгчийн чанар муудаг гэсэн штеп. Тэгээ бид нар аль болох ийм шахуу, ийм сайн, нягтралтай үнэлэгчтэй байх ёстой. Тэгхийн бол бид нар үнэн параметраа, их олонлогийн параметраа олох магадлал өндөртэй байна гэсэн шүү дээ. Вариац нь ийм задгаа тарахгүй байх юм бол бид нар их олонлогийнхаа ганц тэр параметрийнхаа ойрон хэтэрхий их аялалтай үнэлэгчтэй байна гэсэн үг байна тийм. За тэгэхээр ажилтнад нөлөөлөх. Гэхдээ вариац нөлөөлөх. За харин бид нар чухал хөвсгчийг орхигдуулвал яах вэ гэдэг. Регрессийн загвараасаа бид нэр чухал хөвсгчийг орхигдуулвал яах вэ? За одоо бид нэр олон хөвсгчээр регресс үнэлэх хэрэгтэй байтал энгийн регресс үнэлчүүд яах вэ гэсэн үг байна шүү дээ, тийм. За одоо бид нэр ингэчээ. Нөгөө цалингийн жишээг боловсрол ур чадвараас хамааруулж үнэлж байгаа. За гэтэл болохоор ур чадварыг чинь хэмжих жоохон төвөгтэй шүү дээ. За тэгэхээр би энийг нь орхичиж. Тэгэхээр өөрөөр хэлбэл эдгээр ур чадвар цалин нөлөөлдөг ч гэсэн би хэмжиж чадахгүй юм чинь энийг би болохоор ийшгээ нэмээд олуулсан байна шүү дээ. Явлааны хэсэг маань болохоор босод бүх хүчин зүйлүүдэд нэмээд ийм V гэдэг нэг хэрэгэд хэрэглэж. V гэдэг маань болохоор энэ дээр нэг нь юу болох юм бэ тийм. За манай V маань болохоор бета 2 хүч нэ B гэдэг. За нэмэх нь болохоор босод хүчин зүйлүүд тийм. За тэгээд би одоо энэ энгийн регрессийг үнэлье. Энэ регрессийг үнэлье. За тэгээд боловсролын цалин үзүүлэх үнэлэгчээ бид нэр бета 1 дээгүүр юм гажигтай зураастай. Юу гэмээр бета 1 тилда гэдэг монголоор юу гэдэг лээ чинь. Ийм зураас ий чинь. Даялалт гэх үү? Хэлбэлцэл гэх үү? За ийм ганган бета 1 гараад ирэх тийм. Энэ маань болохоор их олонлогийн бета 1 дээр яг жинхэнэ загвараа хараад үзэх юм бол уул нь бол бидний өнийг үнэлэх ёстой шүү дээ. Тэ? Тэгэхээр энэ загварыг бид нэр үнэлж чадсан бол бета 1-ийн үнэлэгчийгээ бид нэр бета 1 малгай гэж үзэж. Тэ? Тэгэхээр бид нэр үнэхээр энд нь ховсгч олоод мэдээлэл олоод энэ загвараа үнэлээд энэний үнэлэгчийг бид нэр жинхэнэ зөв үнэлэгч нь байх ёстой гэсэн үг тэ. За тэгэхээр энэ маань тэрэн дээр тэнцүү. Тэрэн дээр нэмэхэд бета 2 гэдэг манай нөгөө ур чадварыг чинь цалинд үзүүлэх коэффициент яг их олонлогтой хэдийг нэмдий. За нэмэх нь дельта 1 гэсэн нэг юм коэффициент гарч ирдэг. За дельта 1 нь болохоор ур чадварыг боловсруулаас хамаараад үнэлсэн энгийн регрессийн алтын коэффициент. За тэгэхээр бид нар ийм дутуу тавьсан загварыг үнэлэхээр ажилд гарч ирнэ гэдгийг харуулж байна шүү дээ. За тэгэхээр
манай энэ цомхон нэг хувьсгчаар дутуу загварын маань налтын коэффициент гэдэг бол боловсролын хөгжлийн боловсрол гэдэг бол яг жинхэнэ дээрээ нэмэх нь, зөв дээрээ нэмэх нь ур чадварыг цалинд үзүүлдэг нөлөө бета 2. За нэмэх нь ур чадвар боловсрол хоёр хоорондоо ямар корреляцтай юм бэ? Тэрийг харуулсан налтын коэффициентээс хамаарсан. За энэ гаргалгаа нь болохоор бүлгийн чинь ардалтай. Тэгэхээр гаргалгааг бид нар бас ярих зав авахгүй. Та нар өөрөө унших хэрэгтэй. За тэгэхээр энийг чинь юу гэсэн үг вэ гэхээр ажилтаа хэсгийг нь одоо харъя л да тийм. Тэгэхээр би энэ бета 1 тилдагаас хүлээлтийг ав. Тэгэхээр чи энэс хүлээлт авч ийн гэсэн. За тэгэхээр бета 1 малгай маань болохоор өөрөө ажилтгүй шүү дээ. За энэ маань болохоор бета 1 гэж гараад ирж байна. За дараа нь болохоор бид нар ability ур чадвар боловсрол гэдэг чинь хоёулаа x хувьсчуудчтай. X хувьсчууд. Тийм. За тэгэхээр бид нар нөхцөл хүлээлт авч байгаа гэж байна. Энэ маань болохоор нөхцөл хүлээлт. X-үүдийн утга дээр нөхцөлдсөн хүлээлт. За тэгэхээр налтын коэффициент нь болохоор санамсаргүй хувьсгч байхаа болж байгаа. Энэ чинь тодорхой тооноолоос гаргаад авсан тогтмолтой болоод хуурж штэ. За тэгэхээр дельта 1 тилда. За тэгэхээр бета 2-ын хүлээгдэж байгаа утга гарч байна. За одоо тэгэхээр бид нар ийм орж ирж байна тийм. Энэ байхгүй байсан бол бидний загвар хэдийгээр байх ёстой хувьсгчийг оруулахгүй байсан ч гэсэн ажилтгүй гэсэн дүгнэлтэнд хүрнэ. Тийм үү? Тэгэхдээ одоо биднэрт бол ийм гараад ирлээ шүү дээ. За тэгэхээр уур чадварыг регрессээс орхигдуулахын үр дагавар гэж юм байна. Тэр үр дагавар нь хизээ тэг байх бай. Үр дагавар байхгүй бол гэсэн үг. Тэр нөгөө бета 2 вариацийн тооцох систем шүү. Ability гэдэг хоёрын хамаарлан чиглэл. За тэгэхээр хэрвээ үнэхээр ур чадвар гэдэг зүйл чинь боловсролтой корреляцгүй байх юм бол налтын коэффициент тэг гарна шүү дээ. Корреляцгүй байх юм бол дельта 1 тилда чинь тэг болчихно гэсэн үг тийм. Тэгэхээр ямар ч бета 2 байсан чи тэгээр үржигдэхээр энэ чинь тэг болчихно шүү дээ. Тийм. За тэгэхээр хизээ гажлтгүй байж болох вэ гэхээр энэ орхигдуулж байгаа хувьсгч чинь регресс байгаа бусад тайлбарлагч хувьсгчтайгаа корреляцгүй байх юм бол орхигдуулахад ямар ч асуудал алга. Тийм. Зөөр ямар тохиолдол байна? Шөнөсө корреляцтай юм бол надад орхигдуулсан хувьсгч юм шүү. Корреляцтай байх юм бол үнэлсэн бол энэ вэ шүү дээ. Бетагийн үнэлж байна. Орхигдуулсан хувьсгч маань юу гэсэн үг? Юутайгаа цалинтайгаа тэгэхээр нөгөө тохиолдол нь болохоор бета 2-ын тэг гэсэн мэдээж тохиолдох нь ямар ч хамаагүй дельта 1 тилдагийн хувьд болохоор бета 2 тэг байх юм бол энэ хэсэг чинь тэг болж штэ. Тэгэхээр өөрөөр хэлбэл их олонлогдоо ур чадвар гэдэг зүйл чинь цалин нөлөөлдөггүй байх юм байна. Тийм. Тэгэхээр их олонлог дээрээ бид нар ямар ч хамаагүй хувьсгчийг бид нар үнэхээр орхигдуулсан байх юм. Ажилтгүй болно гэсэн үг байна шүү дээ. Тийм. За тэгэхээр одоо бид нар эндээс ажилтны тэмдгийг бас харж болж байна. Ажилтны тэмдэг. За тэгэхээр одоо манай ажилт гэдэг бол манай хүлээгдэж байгаа утгаас их олонлогийн параметрыг нь хасна шүү дээ. За тэгэхээр тэр маань болохоор эндээс би бета 1-ийг нь хасж байгаа болохоор бета 2-ыг үчгэн дельта 1 тилда болж таарч байна тийм үү? За тэгэхээр энэ гажлтын тэмдэг нь юу вэ? Дээшээ гажих уу, доошоо гажих уу? Тэр нөлөөгийн боловсролын цалинд үзүүлэх нөлөөг хэтрүүлж үнэлэх үү, эсвэл дутугааж үнэлэх үү? Энэ маань гажлтын тэмдгээс нь хамаарна шүү дээ. Тийм? За тэгэхээр гажлтын тэмдэг маань юунаас хамаарч байна? Энэ хоёрын тэмдгээс хамаарч байна шүү дээ. Хэрвээ бета 2 нь эерэг. За тэгэхээр бид нар ур чадварыг чинь цалинд үзүүлэх нөлөө нь эерэг үсвэргүй та нарынхаа. Ерөнхийдөө бол эерэг хүлээлттэй байна гэж хүлээн шүү дээ. Тийм? За дельта 1 ур чадвар боловсрол хоёрын хамаарлал нь эерэггүй сүргүү. За эерэг байлаа гэж бодох юм бол манай ажилт маань болохоор эерэг гарч ирнэ. Өөрөөр хэлбэл бидний энэ регрессийг үнэлчихэд
бета 1 дээр үнэлж гарч ирэх тоо маань болохоор яах нь вэ? Боловсролын цалинд үзүүлэх нөлөө бол байх ёстойгоос хамаагүй өндөр хүчтэй нөлөөтэй гэдээ гараад ирэх юм байна шүү дээ. Эерэг ажилтаа юм чинь тий. За. Дараа нь болохоор сөрөг байж тохиолдол байж болно. Тэрийг бид нэр эндээс харж эерэг байх юм бол корреляцны эерэг. За коэффициентны эерэг байх юм бол эерэг ажилтаа. Хоёулаа сөрөг утга авдаг байх юм бол корреляцны сөрөг. За энэ алтын коэффициентны сөрөг байх юм бол хас хасхын нэмэг гээд эерэг ажилтаа болох юм шүү дээ. Нөгөө хоёр тохиолдолд нь болохоор сөрөг ажилтаа байна. За ингээд дуусна.